M Sports podcast болонгийн маань 3 дахь дугаар эхэлж байна. За тэгээ манай хостор BK болоо Нами, тэгээ манай зочдоор Хасуу Мегабот тоглогч Алтан Гэрэл, Шигшэг багийн тоглогч Хандаа нар хамтран нар оролцож байна. За тэгээ бүгд энэ өдрийн мэндийг хүргэе. За энэ өдрийн мэндийг хүргэе. Оо 50. Эм чи сая айгу инээлжсэнээ тэгэлч өө тайд. За тэгээ манай өнөөдөр хамтрагч байгууллагаар NRB байгаа. Тэгээд энэ Japan Sparkling Water болон цаа шүү. Хандаа нэр өгсөн бахтай нэр өгсөн. Тэгээд энэ дэс тай төсөл арай сплин байгаа юм аа. Онцоо тэн. Мийг авч чарай да. Нэг пакет байгаах тийм дранус. Тэгээ хасчихгүй дөө. За, өрөөд. Сайн сайхан. Ойрын сонин хачин юу байна да? Яг ингээд шинэ жилийн мэд хүргэе, нэр шинэ оны мэд хүргэе. Алтан гэрэлээ, хад сүрээ. Шинэ бие болчоод явж штэ. Шинэ бэрээ. Шинэ бие. Укусо манаха, миний краш. Би бас сонсоод чи яагаад над тэлээгүй? Хаагаар нь хизээд нэг шинэ бэр гэхээр би бүр гайхлаа шүү дээ. Үгүй бүр шинэ хил амасан. Уусаад авсан мөн. Хөдөлтэй өнөөдөр 3 дугаар юм шүү дээ. Би тэр хойлоо 3 дугаартай төгөлдлөө шүү. Тэгэхээр тэгээ би ингэж байна. Тэгээ та хоёр ингэсэн би. Хамгийн ихдээ 11 хит хийж лээ. Олон дугаар солилттэй. Би чи бүр ах 3 байж аваад тэгээд 11 болсноо. Тэгээ бүтэх 3 билээ. Тэгэхгүй 11 дугаар дээр чи манай хамж халддсан гэх юм. Чи яагаад 3 гэж аваар юм болчихсон? Нөө би 3 болохоор энэ дуурайга. Таарчтай сайн найзууд уу? Хоёр уу? Тийш үү. Хоёр ч бүр хар багийн. Нөгөө бир мэргүй юм гэдэг дээр болчихсон аахгүй. Оо бүр нэр ингэсэн юм тий. За одоо ингээд бөө юм болсон. YouTube лээ гээд үзүүл. Нэр ингэсэн найзууд уу? Жаха хутлагаас найзууд. Жаха хутлаас найзууд найзуудтай жаха хутлагаас. Жаха хут. Нэг үгүй эсвэл тэгэхээр би тоор үргэлжтэй. Үргэлжээс юм уу эсвэл? Үгүй эсвэл нэр ингэсээр бэр хүмүүс юм уу гайхаагүй. Үгүй тоглолчлах. Одоо бүтэл хэлэхгүй шүү дээ. За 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 за. Ах хөлөө тоглоод нөгөө солонгорч дэр очдог байхгүй. Тэгсэн чинь нэг юм шар банд. Өндөр шар банд байсан. Ах гэж. Оо. Тэр бид гэсэн ах байх. Ах гэсэн. Ах. Ах хоостой. Жоота. Би таныг ахаа гэж дуудах уу? Чи гэж дуудах уу? Амар хөрг хөтрээд ижсэн шүү дээ. Ахаа гэж дуудах уу? Чи гэж дуудах уу? Би насны мэдхгүй. Тэг чи би аа би л аавж байгаа юм байна. Дөнгөж. Алтан гэрч 2004 оноос эхэллээ. Хитэ оноос лээ. Би чинь 88 оноос эхэлсэн болсон шүү дээ. Арай л. Манайны өмнөх байсныгаа жоохон гдэжлүүлээд байгаа юм шиг. Гүүгүү дүрм мөрөв гэхээр чинь би чи амар жоохон. Тэгээ яаж ингэ. Тэгээ хагас дутгуу чигэрч дутгуу гэсэн алтангэр л үгсэн. Энэ насыг мэдгүй. Тэгээл нэг өндөр үл яваад байгаа шүү дээ чи. Тэгээл жоохмаа яадаг яадаг модель яадаг яадаг. Тэр аяхаал нүрсээр. Би тэгэж чи арай эрт тоглолцсон. Дээшээ тоглолч моглолцсон байсан. Тэлтэлсэн чинь алтан гэрэл гэх нэг юм байсан. Солонгоо багш ялт ч олон волейболын мундаг тамирчдыг бэлдсэн тий. Тийш тий. Багшийн чанар одоо ч алтан гэрэл. Алтан гэрэлтэй хандаа карад ямар хөөрхөн хөөрөл надаас чи юу таа юу гэж цоцсон гэдэг нь юу нүн сайн. Гэвч зөв хөөрхөн жоохон охин л гэсэн хөөрхөн байсан гэвч штэ. Ямар гоо сайн. Хөөрхөн жоохон ка. Тий. Намхан байсан гэсэн үг. Гү, намхан биш ээ, нэг амар том битэ дэнхээс охио. Ахаа, ахаа гэхүү, чи гэхүү. Оо. Тэгэл би чи хамаагүй шүү дээ. Тэгээ уусаа битэрийн насны зөрүүнээ их биш юм чи. Хоёр хүн насны зөрүүтэй тэгэл өөрөө мэдээл гэж юм чи. Аа, чиил гээ, чиил гэж хэлбэл гэж. Аа, гү. Бэчи, бэчи. Түл ингэсэн юм байна. Аа. Нүг хасын би би юм шиг тэ. Би юу? Би юу гэж дуудах гэж чи би? Хараа гэж дууд. Оо. Барыг тэлсэн гэх гээд байгаа юм аа. Алтан гэрэлчэн тэгээд
Яг спортоор эхэлсэн нь ангийнхан багш нь сагсаар нөгөө ангиа дийлэхгүй бол одоо та нар волейболоор хичээл гээд ер нь хүчээр хичээлүүлсэн л шүү дээ. Тийм. Тэгээд ангиар нь волейболын секцэнд явуулаад тэгээд волейболын секцэнд явж байгаад сургууль хашгишэд ороод дүүргийн аврахт орсон чинь солонгоо гүшнүүд дүүргийн шгшээ явгийг хариуцж явдаг гэсэн юм байна. Тэгэл ирээрээ гэл. Тэгтээ ер нь ингээд шгшээгийн багш нар тэгдэв юм шүү. Ер нь ингээд тамирчтай ингээд хүүхдээ сонсох нь маа тэр багш чирч хичээл заа юу гэж хэлсэн. Тэнгүүд яваад очсон. Ерөөсөө ирмээр байна уу тий. Ирэхийг хүсэж байна уу биш зүрж ярьж хэвэл заа юу. Манай секцэнд яв заа юу. Яв заа юу тэгээд явчихсан. Намаг бол заа юу гэвээ. Цог тэмцээнд орох уу гэс. Тэгэл тэнгүүд чинь би гайх замж. Үу тгий юун гоё. Улсын аврам аврах дүүргээс орно гэл. А хандаач юм болохоор волейболоор хичээл гээд ерөөс хэсэг жоохон цухтаадаг хөөхтэйсэн гэсэн тий. Ер нь спортоос жоохон хол байсан юм уу жоохон баглаа. Волейбол гэж мэдгүй юм чинь волейбол тоглох уу гэдэг чинь волейбол гэж юу юм бэ? Аав ээж нь бүх болох гээд бүх цас болох юм байна. Ууса буурал авчих нэг бид ич октод авах цөөхөндөө. Тэгэл юу спорт ер нь бүхөр байлтахгүй шүү гэж санагдаад. Тэгэл загвар өмсгөх гэж үзэв үзээ. Хитүү юм гэдэг юм лээ гэж. Гэтэ өндөр хүмүүс загвар өмсгөр баг хоёлаа загвар өмсч үзсэн үү? Тэр сургалтанд л явж үзтгээс модель зэтэл бол биш ээ тэгэж ярь хаагүй. Энэ хүн харин зураг авсан болсон даа бодлоо яваа. Гэхдээ үдсэн чиж 101 жил ч юм уу. Ер нь нөгөө нэг хин Норагчийн Unique Models гэдэг агентлаг анх нэгдэжсэн юм. Тэр ч одоо 13 мөрөнд үү? Тийм 13 онд. Тэгээд тэрэнд нь явжгаа тэгээд сургалтыг нь төсөөд гэрэт мэрэт болооч гэд тэгээ байжсэн чинь Юу нь бол юу яц. Норагч өөрөө нөгөө буцаад хааш очлоо явц. Тэгэл ер нь угаасаа миний яг пешн бас яг тийм биш юм бэл. Яг ингээд одоо юу гэдэг юм. Хувц өмсөө тайзан дээр алхах малхах яг нөгөө нэг юу биш. Яг миний амар сонирхлыг ер нь татаагүй гэх юм уу. Тэгэл ер нь нэх тийш ингээгүй. Яг нэг хэсэг бол явж ирсэн. Хандаа сайн хэлж штэ одоо гэрийнх нь ихэнх нь юм эрэгтэй хүмүүс ахын хүүд зүтэй гээд яг бүхэн гэр бүл төсчөөд одоо ганц охин байхаар бас илүү ингээд илүү хайрлах ч юм уу эрхлүүлж өссөнөр нь хэр ирэх вэ? Би ер нь ирэх واخа амар ирэх واخа өөрөө мэдгүй ирэх баха миний бодлоор амар ингээд ингээл амар аавамаа гэдэг юм бол байхгүй гэхдээ Ди апи инги тигээд юм болов уу? Адан аваа харч байгаас тээ. Нөө шийдвэр гаргах ямар нэг юм бол дураараа гэх юм уу? Одоо би юм хиймээр ингээл тэрийг яг хийдэг. А тэгсээ нөгөө талд нь яг хийсэн юм хариуцлыг өөрөө өргөдөг ч гэдэг. Амар гэхээр дун чи юм хандаа битэрж байгаа томдод гэдэм шүү. Томдод. За юу юм бэ? Уу бүх болохоор тэ ер нь том байгаад чанар манар биш юм уу? Эрхэлж байгаа харагдаад байдаг шв. Бүр цагаан сараар өвөөгөө баяна аврагыг ингүүлж чадсан л тээ ачхан байж чадж байгаа юм. Гайхалтай тарих баха. Яа нөө өвөө ингтэй. За ингэн шүү гэж донд нь сууж аа ингэн шүү гэж буурлаа амир хөөрх ингэчээд болтгоо. За жоохон зөрүүл гэдэг чи. А ингэх юм уу гэж амир хөөрх. Тэгээ зөрөх. Баяна аврагч чинь бас ер нь бас волейболоор хичээлэх сонирхолтой байсан гэж ярилцдаг юм шүү дээ. Өөрөө бас тэгж ярьдээ маа. Би чинь волейбол тоглох уу, чөлөөтөр хичээлэх үг гэж ярьсан хүн шүү дээ. Аад л надад хэлдэг шүү дээ. Бөмбөгийг алдахгүй цохих нь жоох. Хүл сайтай байх хэрэгтэй. Бисэн бол хүл гологдол. Тэтгэлээ сайн юм аа. Тан хэлээ одоо нөгөө celebration-ийн хүмүүс бас их ярьдаг. Яг ингэж ийм celebration гаргадаг үзүүлж болох юм. Celebration-ээр нь яаж сэтгэдэггүй эсвэл яг тухайн үеийнхээ эмоцор гар. Тийм зүгээр л эмоцор шүү. Тэрөөсө бодож модож хүмүүс шиг тэгж гоё. Гэхдээ ер нь нэг тийм хүмүүс шиг гоё тийм юу биш. Гаргадаг шүү. Хүмүүс чинь ингээл янз бүрийн баг бэлдсэн машин тий. Юу юу чийгээд байгаа юм тий. Би бол тэгэл яг тухайн үеийн эмоцор. Яг уу. Гэхдээ нөө нэг эргэж хараад амар ингэснэ ээлээ зөвхөн унаач тэгээд бичлэг яваад байдаг шүү. Би тэгээд хизээ нэгэн цагт буйнаг цохиндоо гэж бодоод даарч оотхгүй. Тэгээд ингэ яваад байдаг. Тэг би ямарцсан. Буйнаг нэг цохиж ноглох хүртлээр ер нь тэрийгэ хийнэ л гэж бодчих. Эсвэл анаа очиод бунжаад энэ гүүжи дэм шүү. Тэр тоор таарахгүй. Тэгээд нэг анаа болчих ер нь амар тийм юу нэг юм үгээр илэрхийлэхгүй тийм мэдрэмж шүү. Тэгээд хаалт болохоор ялангуяа бүтээр яг голын хаалт болохоор хаалтаар анаа авч бохоод бүр ой тесэрдэг. Хаалтаар анаа авах нь илүү гоё байдаг гэсэн үг л байх. Яг тавталгаас илүү тэгэрэв.
мэдхгүй шүү дээ би ч нөө хаадгүй болохоор. Тэр нөө хаадгүй. Эвгүй шүүмжлэл дүрддэг хоёроо мөн голдог гэж чаалтай гэж хэлээ. Хинэ хэдэг л аа хандаагаас ялтчгүй нэг богнохон ч гэсэн одоо нөгөө легонор тоглохчийн талаар асуухгүй бол бас болохгүй байх. Аа өөр газруудад бол ярьслаг зөндөө өгсөн байсан. Одоо товчхон ингэ ярил жоохон харамсалтай үйл явдал өссөн шүү дээ. Дээдлэгтээ тоглож чадахгүй. Тэгээд Монгол легонор одоо нөгөө ITC гэдтэй тодорхойлолтууд гарч ирсэн. Энэ тал дээр ямар бодолтой байгаа лээ? Тэгээ ямар бодол ч гэсэн энийг бодоод байгаа юм болох. Тэгэл байдлаа байдгийнхаа баруу аян тэгэл ITC яг уу тэр ойлголтын зөрөө ол ялцчих гарсан. Тэр тэрэн дээр нөх амир би өвдөд энтэй би заавал тоглох хэрэгтэй байна. Тэгэл ингэж топхон чинь шээ. Тэгээ тамирчгийн үед бол яг видео насан дээр үү тэг бүтэн үлрэл үлгэцийн барь бас байна гэдэг бол өөр алдаа гараггүй ч ингэ нэг шийтгүүлсэн шиг байхаар жоохон өвдчих л юм л да. Гэтэ бас та өвдөд энгээдээ мараа суудаг чишин гэдэг байж л байна. Тэгээ яг нэг ойлголцлын буруу тийм Монголын нөхцөл байдал яг нэг хөгжөөж явж байгаа бүх юм нь яг юм дүрм журм тодорхой болоогүйгийн яг золиос болцсон л гэж харагдсан. Тэгээ яг үзэгчд л дүнх байх л та. Би ийм тийм гэж тайлбарлахаас илүү үзэж байгаа хүмүүс хараада за энэ ийм юм боллоо ингэж болохгүй юмсан ч гэдэг юм те. Буцаад одоо ингэж наад дэмждэг хүмүүс ч юм уу те одоо үзэж байгаа хүмүүс ч юм аа түү нэг анх удаа харж байгаа хүмүүс ч бас байж болно шүү дээ те. Тэгээ тэр хүмүүс ингэж надраа урмын хөвгөл байхгүй одоо ингэ зүгээрээ те ингэж хичээгээрээ бити шатраараа гэл те бид нар ингэж өөрийн чинь одоо таныг талбад гарах ингэ хүлээж байгаа шүү энэ гээгээр ингэж айгүй өгүүлээ энэ төр гэл те тэр нь ингэ надад ямар хангалттай байхгүй яг одоо юм бодлоор бол яг ингэж те бодтой төлөөр манай өөрөө ингэ хөвгччээ хөвчлийн замд явж чинь гэхдээ маш хурдтай хөгжөд аахгүй бүр ингээд ихт мөднэр хүүхдүүд бүр хөшөлтэн доогоор нь мэдээл тээ одоо YouTube үзээд ч юм уу тэр нөгөө мэдээлэл нь бас их байдаг болсон. Тэгэл одоо дээдлэг гэж одоо аги ч юм уу тээ би өөр мундаг тамирчид зөндөө байгаа шүү дээ. Тэр тамирчдтайгаа гоё шууд дамжуулалтаар хараал гэл энэ тамирчид шиг болохынс ингээл тээ. Чич юм хүүхдүүд нэлээд байгаа хэрэг. Тэр хүүхдүүд дэмжигээр гоё баярлаа гэж хэлмээр юм. Өчигдөр нөгөө бид спорт кафе бичээд нөгөө мик авах харсан орсон байхгүй юу? Тэгсэн чинь нөгөө олстараар мик авах чинь нөгөө танаа олстарыг хөтлсөн. Тэгээд тэгсэн чинь би чинь нөгөө нэг сагсал үздэг. Тэгээд сагсцынхаа фанатуудыг мэддэг. Тэгсэн чинь волейболын чинь бүр шал өөр ертөнц юм байл лээ шүү дээ. Яг нэг хүнийг ингэж ингэж фэндэж байгаа хүнийг тэмцэж байна гэж шүтэх одоо тийм юм бүр ингэдэ амар ондоо юм бэлээ. Одоо жишээл хангал мангал яасан ч бүр ингэ цагийн дараа яасан яасан гэж ингэ яг гой гой тамирчдээ бүр аваад алга болчтой болчтой гэд тэмүү танарт бас тэр нь ажиглагддаг. Одоо бас сакс хана сакс үздэг шүү дээ тэмүү саксны одоо фенүүд яг ингэ гэдэм байна. Манай волейболын хүн ингэдэг дээ илүү залуу юуд байдаг да гэдэг ч юм тиймэрхэн ажиглагддаг тамирч. Биш дээ биш дүр нэлэн биш. Нөгөө богнохоор арилгахад сагс нэлээ үүдэх дуртай. Яг тэр нэг юм атлетик чанартай хүнийг харж ингээ кайфов дим шүү. Миний сэтгэлд ингээл ашиг лагийн гээл тоглож яхад те ямархуу техникээр яаж тоглож юм гэдг нь ингээ сонирхолтой санагддаг. Аль болсон нэлээ хөгдсөн гэж юм уу те. Ямар үед яаж тоглоод ингээд өөрийгөө хөгжүүлэхийн тулд бусад мундаг хүмүүсээс ингээ одоо санаа авдаг гэх юм уу те. Тэгэхээр нөгөө бусад спортынхан бас жил яаж хурдан гүгэдэг нь тэр их харагдсан юм л та. Тэгмээд сагсны хүн нэг багаар нь дэмждэм билээ. Бүр ингээд одоо юуны фэн гэж те. Тэгэл наа мөгч ингээд чи аль баг дэмжээд тэр нүлээ их асуудаг байхгүй. А волейбол гэх юм бол зүр одоо ингээд лайв аваад алга болчихчихсэн юм дээр ингээд октодоо ирээл гарын хэсгээ өгөөч гарын хэсгээ өгөөч. Харин тэгдэг. Яг тамирчд нь ингээд очиод. Тэгвэл аагийн амархан үед юм бол тэгэстэй. Аагийн нойро сэргээлтэй. Гүгүр хайтын яриаг сонсчих чи те. Дондоо нараа Гурав эмхтэн хүн багт чи. Оо. Хүндэлж. Тий, дундуур нь шууд яриаг нь таслалгүй наа чи ингээ орхон чашаа нэ. Ээж дараалаараа явж штэ ёо. Хүн амар төвчтэй байж хэв чи. Аа. Монгол ир хүн байна. Тий, ер нь манай волейболын яг ингээд одоо яг хуу сагсны лиг арай том ч юм шиг ингээл хүмүүс ингээд нэг тим ойлголттой байгаад байна штэ. Тэгэд хувь тамирчдаар нь аваад харах юм бол волейболын яг од явж байгаа тамирчид бол бүр одоо нилэн од байгаа. Ер нь бол жишээлбэл суур хангал маа сүхчин ч гэдэг юм уу те ингээд хов тамирчт нь ингээд илүү яг ясам дээр миний нас яг өнгөрчээд нэ яг үндэ намайг анх гарч ирж байгаад нада фэйн бейс байх нь байгаа гэхдээ тэр хүмүүсээ ингээд илүү ягаад том байна гэдэг хаа миний нас өнгөрчээд анх яг
намайг ингээ гайгүй тоглоод эхэлж байх ч юм уу яг сошиал орчин одоогийн шиг байгаагүй байхгүй. Зүгээр ингээд бүгдээрээ дотороо дэмждэг ингээл те нэг тиймэрхүү байжгаад одоогийн яг доороос гарч ирж байгаа хүүхдүүд яг ингээд сошиал орчин айгүй хөгжсөн те бүх юм мэдээлэлтэй болсон. Зүгээр намайг хүмүүс анх юунд ирээд одоо зааланд ирээд хараад ингээд дэмжиж эхэлж исэн болвол одоо зүгээр суурийг хангалыг сүхчин гэж хэдэм үү те зүгээр нэг фейсбુક дээрээс инстаграмын нэг рил дээрээс ч юм уу бичлэгийг нь олж хараад шууд дэмжиж эхэлж байгаа хгүй тэгээд волейбол руу ингээд ордог. А өмнө нь болохоор волейбол ордондоо ирээд үзээд тэндээсээ тамирчтай хараад ингээд дэмждэг байсан бол одоо ингээд бараг эсэргээрээ болцсон те тийм болцсон. Тэгээд үзэх харах юм ихтэй болцсон те. Тийм хувь тамирчтай хувьд бол волейболын тамирчид нилээн од байгаа. Одоо тамирчнаас нь эхлээд багийг нь дэмждэг тим юм бол зөндөө байгаа. Миний нас болоод байна гэж өөрөө суурмөр хангалаас чи хит ах юм лий. Аа суураас бол 3. А тийм. Тийм. Яг суураатаар нэх олон насны зүрүүгүүд гэхдээ харах гэдэг. Тий, хангалч нь бол гэдэг нилийн их баха. Өөр нь 7 болоо. Өтөр яг нас юу ах гэдэг нэгс би хизээ мэдэрсэн. Сайн нэг оолстараар Яник санд асуулах юм бол нэг ингээд үзэгчлээсээ асуулт асуугаад тэгээд нөгөө зүү яриас нь шагналд өгдөг байхгүй юу гэснэ. Ихтэй лиг тоглож байгаа хамгийн хөвшин тамирчин хин бэ гэс чи нэг охин алтан гэрэл. Үгүй ээ. Ялч го хар багаса тоглолцсон л. Түрүүжил нэг жил өнгөрсөн тий. Түрүүжил тоглолсон. Тогол юу лээ? Түрүүжил дундаас нь тоглолсон. Сая хандаад яачлаа нэг. Сая харин хандаад ингээд үндсэн чинь ингээд хүмүүс хандагчаасын талбай дээр гараа хармаар байна мармаар байна ингээд тэгэхээр яг гоё юусэн гэсэн шүү дээ. Би тэгсэн чинь яг бас тийм мэдрэмж төрүүлж авсан. Төрүүлж нөгөө би юу ячаад бас яг гимтэлтэй байж байгаа энэ жил тоглохгүй гэж ер нь шийдсэн байсан байхгүй. Тэгээд ер нь бол эмчнэр ч гэсэн ер нь тоглоод димээ хүнд юм хүм өргөж болохгүй болохгүй гэд. Тэгээд эхлээд би чинь 5 сард түнхээ гимтээсэн байж байгаа. Нас нь явж байгаа хүмүүс. Ямар бүгдийн яг л подкастын цаг өрөхгүй. За бас тийм дээ. Ийм болчих гэж уг нь 17 нөө зүү хазаан явуулчлал бол тэмцээн болдог. Ийм болчих. Би тэнд сурчлагыгээд эрэгтэй шгшээдэр нөгөө хасан байгаас дэрсэн зааланд эко дээр. Эко дээр очиод тэгэхэд над руу одоо сайн аа түргээ ирээд манай шгшээд одоо хамгийн залуу гээд яриа авах хинээс авах нэг 6 тамирчаас авъя гэж ярьж хаад залуу гээд алтан гэрэл гарч ирээд яриа өгчээсэн бохгүй юу? Ер нь яг тухайн уухийн хамгийн залуу тэр нөгөө эртнээс ах нартай тоглоод эхэлсэн болохоор ч юм уу ер нь жоохон гээд санагддаг юм болов. Харин тийм би чинь 10 дугаар ангиасаа шууд дээшээ тоглоод эхэлсэн баг. Тэгээд нөгөө одоо хүмүүс ингэдэг нөгөө дээр үе юу асуугаад бахаар бүх цагийн шилдэг хинбэ юм бэ гэж надад нэг асуулт асуухгүй юу? Тэгээ ингээ хариулах гингүүт би нөгөө өөрийнхөө тоглож исээс өмнөх үеийг ерөөсөө мэдэхгүй нөө үзэгч байгаагүй шууд тамирчин болцсон. Тэгэнгүүт яг өмнөх үеийг мэддүү ч юм уу тийм байдаг. Тэгэнгүүт яг 10 дугаар ангиасаа эхлээл шууд дээшээ тоглолцсон. Тэгэл бас би чинь 20 үрээг байхдаа шгшээ өгин шууд гараа мараан тоглолцсон болохоор бас хүмүүс намайг айгүй хөгшин гэж боддөг юм шиг байна лээ. Яг тийм. Яг ясам дээр би 30 үрээгөө явж байгаа шүү. Тэгээ түнх тэгсэн чинь яран жоох 30 нэмэх яриад байсан. Гэвч тэгээд түнхээ бертээсэн байжгаад тэгтээ нөгөө Шгшээогийн бэлтгэл мэлтгэлд 22-нд маг челленж капт орсон шүү дээ. Тэгээд би бас Шгшээогийнхаа бэлтгэлд яг бүтэн орж чадахгүй байжгаад тэгсэн чинь маань Шгшээогийн нарийн бичгийн дараа 80-аах надаас асуужсэн байхгүй. Чи яг тоглож чадах юм уу? Яа ингээд тэмцээ одоо 9 сард болно. Тэгтээ чи гимтлээ гэдгээд яг бэлтгэлд бүрэн хамрагдаж эхлэх хугацаа чинь 7 сарын хэдин гэж хэллээд ингээд 20 эднээс чи ямар ч нэг бүтэн сар бэлтгэл хийх ёстой тоглоё гэж бодож ивэл тэгээд нөгөө эцсийн одоо бүрэлдэхүүнээ нөгөө сонгоо мэдүүлэг явуул хугацаа болчоод байна. Тэгээд чи яг тоглох үгүйгээ хэлгээд тэгээд би жоохон өөртөө итгэлгүй байжгаад тэгээд за ямар ч юм би тоглоноо тами нэр өгч би тэг ингээд хичээгээд үзээгээд тэгээд бэлтгэлээ юу бэлтгэлээ бүрэн эдгэхгүйгээр ямар ч юм шгшээгийнхаа бэлтгэлд ороод тоглосон. Тэгтээ бол нэг айхтар муу бол тоглоо. Гэхдээ жоохон зовиртой ингээд тоглоо явчихгүй юу? Тэгээ Монголд ирэнгүүтээ бас нэг бүх ард түмний спорт кад энтерт ороод ингээд яваадсэн чинь нөгөө нэг гимтлээ бүрээ дээхгүй тоглоод ангууд нуруунд айгүй хачаал л өгөөд. Тэгээд лигийн өмнө нуруу ер нь бол битээд. Тэгээд эмчнэр бол бити ер нь бол одоо жоохон дими авахаа гэд. Тэгээд тэгсэн чинь яг лиг эхэлсэн байдаг. Манай овийн мэдүүлгэнд бол би байж байгаа. Гэхдээ би нөгөө ерөөсөө ихний тойрог бүтэн тоглоог штт. Тэгээл би мэдээж багийнхаа тоглолтыг үзэн штт.
Тэнгүүд доорм тэгэл алтан гэрлээ хайцсан мэтсэн яасан ийсэн ингээл тэгэл юун дээр нөгөө нэг манай фэн пейж мэйж байдсан штэ. Тэрэн дээр нөгөө одоо нэрээ мэддэхгүй асуудаг айжэл энэ тэргээл юм байдсан штэ. Тэрэн дээр өөр агийнх яасан юмас ингээл бөө ингээл юм асуувал тэнгүүд бас нэр аягүй гоё санагддаг юм билээ. Яа ингээд би болохоро нэх ингээд нөлөө байхгүй байх та гэж бодонгууд тий. Тэнгүүд хүмүүс намайг ингээд харахыг хүсээд байгаа байхгүй. Тэгээд тэр хүмүүсийн комментиг хараад айгүй гоё санагдал. Тэгээд за за ер нь боломж байвал тоглоё гэд. Тэнгүүдтэй нөгөө даваах юмсээ хоёрт хэлээд би анх боддог байсан байхгүй. Энэ бийн тамирчдын тэр ингээд хідэн юм талаа бол ингэж мэгжэл нөгөө карьер нь дуусчихдээ штэ. Тэнгүүд би тэр хүмүүс ингээд эмчлүүлэх боломж нь байгаа. Ингээд бүх юм нь хангалуун байгаа шүү дээ. Эмчилгээ мэмчилгээ бүх юмыг цаанаас нь ингэч ингээд өдөр болгон бэлт өөр юм хийхгүй өдөр болгон эмчилгээ гэлгээд бэлтгэлээ гэгээд ингээд буцаад ирэх боломжтой байтал яагаад ингээд нэг юм талаад зодог тайлж тим бол гэж би гайхдаг байсан бохгүй яг үүнд. Тэгээ тэр үед яг би өөрөө мэдэрч байгаа бохгүй. Тэгээд анх ингээд гимтл аваад ингэчлээ тэгчлээ гэд тэгэнгүүтээ амар сэтгэл санаагаар юу нунаад. Тэгээд тэгэнгүүтээ яг ингээд надаа ямар байгааг тухайн үед яг багийнхаа ойлгохгүй шүү дээ. Гимтцээ ингээд наа тоглож болохгүй гэдэг нэгэ тах төртөл ингээд бэлтгэлтэй ирмээр байна, ингмээр байна, тэгмээр байна гэдэл. Тэгээ би бэлтгэл мэлтгэлд очихгүй ингээд яваад тангууд ч яг ууралж муурлал тэ. Гээд тэмцээнд өгчөөд лиг өгчөөд байхад ч бэлтгэлд ирэхгүй юм ирэхгүй ингээд тэгэнгүү тэмцээ имж намайг тоглож болохгүй гэдэг. Тэгээ ингээд хахаар бас сэтгэл санаач гисэн бүр ингээд унаад тэгээ тэгэнгүүтээ шууд нэг хэсэг багийнхантай холбоо тасалцсан баг. Сэтгэлээр унаад юу нэл за. Нэгдүгээр имж мимж бити тоглол гээд ингээд өгдөг. Тэгэхэд багийнхаа ингээд яг тэрийг нь ойлгохгүй би ч гэсэн ингээд оратор өстэй гэвэл ер нь ингээд хүн дуртай юм аа хийхээр хүн ингээд кайф аваад гоё аз жаргалтай авах ёстой шүү дээ ингээд спортоор хичээлээд ингээд гоё ихтэй тэр нь гоё ч гэсэн дуртай юм аа хийхээр зүгээр л өвдөл мэтрээ ингээд яваад хүн амар хэцүү байдсан байлээ. Тэгээ би ч нөгөө нэг шгшээ явах дээр ч гэсэн тэгээ дараагийн тэр нөгөө бүх ард түмний спорткат ч гэсэн ер нь зовиртой тоглолцсон зовиртой тоглоод байхаар дуртай юм аа хийж ич ингээд өвдөл мэтрээл тэ тэгэнгүүт бараг сүултээ тоглохоос айд юм бил. Ингээд би ч яг олон дараалаад сая 22-ны лиг чинь тэгээ тал тоглоо. 21 оны лигээр бас би яг улирлын тал тоглолтод оролцоог байхгүй яг финал дээр нь л гайг болоод тоглолцсон. Тэрнээс бас гимтэлтэй байжгаад. Тэгээ олон дараалаа гимтэнгүүт чинь сүултээ одоо би тоглоул ингээд өвдчих үедээ эсвэл илүү бүр том гимтэл авчих үедээ гээд айдстай болоод тэгээд бүр ингээд хүн сэтгэл санаагаар унаад ингээд юу ачт юм бил. Тэгээ нэг хэсэг бүр багийнхнаасаа холбоогоо тасалцсан юм байжгаад тэгэнгүүт хүмүүс намайг асуугаал тэг хүмүүс эмээ тоглолтыг үзэх юмсан яасан юм бол гээд тэгээ ДМ-ээр хүртэл нэр нь одоо өдрөл амар хэмэрдэг байсан шээ. Манайг нэг тоглолт дуусаад ингээл тэгэнгүүт миний ДМ-ийн дэр ингээл request request-д та яагаад тоглохгүй байна хизээ тоглох юм аа ингээл нэг IG-л линк ширлэнгүүт хармаар байна мармаар байна гээл ийм бангууд би тэгэл за за бас би хичнээн ингээд өөрөө тим байсан ч гэсэн тэгээ намайг үзэхийг хүсэж байгаа хүмүүс байхад би яаж игээл нэг даун туулаад би дахиад ингээд тоглох хэрэгтэй байна. Намайг хүсэж байгаа фэн бейс бэ гэдэг нь би тэр үед амар мэдэрсэн баг. Тэгэл даваах юмсаа хоёрлоо ингээд нөгөө багийнхантай холбоо тасалсан байж ал залхаал. А залхаагүй эхлээ би амар урт мессеж хийсэн юм. Мессенжер ингээд өөний ингээд мим бэйдэж чи хасууд ингээд амар тэр шиг ингээд ингээд ингэсэн. Тэгээ ингэсэн чи ингээд миний сэтгэл санаа юм хэцүү байсан. Гэхдээ ер нь бол би тоглоомор байна. Тэгээд тоглохын тулд ингээд ингээд ингэж өгөх юм бол би ингээд тоглоход билээ гэдэг юм баг. Тэгээд тэр чи ядж яах яг тоглохын тулд би айгүй хөдөлмөрлөх хэрэг байсан баг. Нэгдүгээрт бэлтгэлээ ингээ имчилүүлэн, хоёрдугаарт тэр чинь бас яг имчилгээ гэдэг чинь зүгээр имлэгдэр очиж 2 цаг одоо имчилгээ хийлгээд болчихгүй. Нөгөө рекавери дасгалнууд ингээд хийн тэр хүртэл ингээд дараагийн форм олохын тулд ингээд амар урт юм план онгот дунд нь би чинь нөгөө бас ажил хийж байгаа штэ. Тэгээд тэнгүүт миний өдрийн 24 цаг бүр хаанаач хүрдгүү тэр ингээд амар холын юм юу аахгүй. Тэнгүүт нь хилэл за би ажиллаа бол бүр ингээд болоод бүтэн 2 сар ингээд цалинтай зүйлээ авчиа болохгүй бол бүр гарцсан ч ямар ч сан би ойлолоо тоглоё. Тэгээ энэ хүртэл байх ингээд миний цалин юм юм болноо. Энэ миний ингээд зохицуулаад ингээд өгөөч. Тэгвэл би ингээд эмчилгээгээ хийлгээд рекавери бүх юмаа хийлгээд те илүү бэлтгэл хийлгээд форм олоод тоглоё гэд 22 ондаа тэгжсэн баг. Тэгээд яг лиг эхэлсэн барай 1-р тойрог морог талд орж ирсэн. Тэгээд тэгж хилээд за окей гэд тэгэл тэнгүүт нь ажилласаа бүтэн чөлөө авал имчилгээгээ хийлгээл фитнес мэднэст явал ингээл рекавери бүх юмаа ингээ хийж агаад 2 дугаар тойргийн дунд мандас би баг орж ирсэн баха. Тэгэл баг багаар гээл эхлээл нэг юу ягаал нэг сэлгээгээр ганц хоёр орж ирэл ингээл ингэсээр гал төрүүлэлт тоглосч юу нь бол амар гоё юус. Тэнгүүтээ сая энэ жил чинь хандагийн бас нөгөө
түрүү жил тоглоогүй л үгээд байгаа чинь. Энэ жил би бас ерөөсөө нэг тэмцээнд орох. Энэ жил нээсээ 23 онд. Тэгээд тэгэнгүүт яг ингээд тэгээд нон болсон. Тэгээсээ 23 онд бас би нэг тэмцээнд ороог واخх. Нөгөө зөндөө олон тэмцээн нилээд тэмцээн болсон тэгээд энэ жил. Тэгээс гадна бусаа тохиолсон тэмцээнд ороог үгүй ч. Тийм. Тэгээд нэгдүгээр тасуудаа гэрээ дууссан. Хоёрдугаар тас тэгээд түрүүжилч гэсэн ингээд нилээ ингээ юм болж иж тоглосон болохоор бас тэгэд яг за яг тоглол хоёрын оронд одоо үнэхээр тоглож юу ахгүй болсон юм байна гээд. Аа. Яа яриг таслаад одоо нөгөө би ч өөр тамирчин маш тий. Тэгтээ ингээ нөгөө эрэгтэй болвол үзэхээр би ч үзэгч болчиход байгаа юм байна. Эмэгтэй болвол дотор бол тамирчин болоод өрсөлдөгч болоод яг талбай дээр өрсөлдөгч байгаа шүү дээ. Тэгээд талбайгаас гараад л сайн нэг сайн нэг дүгэл явчихна. Гэтэ эрэгтэй болвол юм бол ялч ч үзэгч байгаа болохоор нөгөө талбай дээр нэг юм дүүрэгдэх тавлагчтай өдөртэй байхгүй. Тэгээ уур амьсгал нөхдөг эсвэл бага сэргээдэг гэдэг. Дөрөв хөдөлгөөн аяг нөө селебрити ярьжсэн шүү дээ. Аян селебрити бол ялц чуу нөө Монголын лигт юм уу тэгээ эрэгтэй тамирч дотор үгийн өрийн гэсэн өнгө төрхтэй юм шиг санагдав. Сая ялангуяа энэ лигээр нэлийн өдөрс байхгүй минут яг дотолч бол баг нь нэлээ ингээл 3 оноо дараалал алдсан болцсон байгуут. Яг нэг гоё оол. Тэрний хараас бүр тэр зүгээр нэг оноо биш бүр ингээл баг дэлхий эзэлсэн юм шиг тэр онооны үнцээ нэг бүр ингээл байж чадах бүх биеийн хэмжээ харуулж байгаа. Тэр нь нөгөө ой. Яг үнхээр одоо л би А гэд баг амжилт авах удаа гэж хэлж байгаа. Тэгээд ингээл гоё. Би нэг бодлоо хийчихэд нөгөө бодлоо ойлгох гадна явахгүй юм даа. Нүүр мөр хатаад үгээ. Тэр нөгөө юу гэх гээд байгаа хэрэг одоо нэг үдчих хүмүүс бас зөндөө байгаа шүү дээ. Нөгөө ийм спорт гэдэг чинь бас нэг юм гоё аз жаргал юм тийм характер дамжуулж идэг. Миний хувьд бол ялангуяа тийм зүйл. Харин сүндэ тоглогчдод бүр гоё болгодог тийм үзэхэд. Би бас өөрөө жоохон тиймээ сонирхолтой ш талбай дээр аялах гол зүйл ямар хэцүү үед бас ингээд чухал тариатай гэж байгаа. Тэгэл багийн хааж байгаа юм шиг тийм. Тийм өөр амьсгалыг дүүргэдэг тамирчин байх бас айгүй гоё юм байлээ гэж мэдэрсэн. Миний хувьд бол дахиж мэдэрсэн гэх юм угаасаа мэдчихсэн. Тэгээ тэр нь дотроо ингэж байдаг юм шиг яваад исэн чинь яг надад мэдрүүлчихсэн тэгээ бас найзтай баярлаа гэж хэлмээр байна. Би камбарч. Гэхдээ нөгөө Японд дахад нэг ийм үг хэлсэхгүй надаа болох амархан болох юм гэдэг одоо ямар нэг юм хийхээ болох зогсоох хамгийн амархан а тэрийг үргэлжлүүлээд явна гэдэг нь өөрөө агүй хэцүү зүйл гэдэг ч аахгүй. Тэнгуута ингээд Ясмига Нагако Наруто Фуккига Музукашико Наруто гэдэг үг гэдэг аахгүй. Тэр нь болохоор ингээд намын ойлгож авах тийм намын хитрхи удаан амарчих юм бол тэр зүйлүүгээ буцаад ирэх тэр чинийг хүнд болоод өгдөг. Адис хэлэл аг ингээд 21 онд хах самарсан мэт тийм. Тэнгуут буцаад лигт тоглоход бол аим надад бол амаргүй байсан байх гэж бодож байна. Тэгээ буцаад ирчээ дахиад ингээд амрангуут бас буцаж ирэх хэрэгтэй. Ингэж явж байгаа. Миний хувьд гэсэн дээр одоо ингээд Ади наадам нэг өмчтөн. Ади наадамд бол явах бүх бүрэн боломж нь байсан. Гэтэ яг хувийн хүнддэг шалтгаан байсан болохоор би Ази наадам өндсөн баггүй. Тэгэ тэрнээс хойш ер нь бол ингээд яг агаараа улбалын юм бэлтгэлийг өгөх юм нэлээ урт амарцсан юм санагдаад баггүй. Миний карьер ийм сараас дэш амралт юм байгаагүй. Тэг ингээд буцаад ороход бас ингээд лагийн хэрэг сонсчихсан ингээд хүндэж байсан юм байна. Тэгэхээр яг таа яг бид нэг ерөхий бол амар мэдрээд байна тий. Хамдаг авч гэсэн амар урт амралт байсан. Алтан гэрэл өвч гэсэн. Одоо зүг үл юм байгаа даамалтай тахаар. Төрөө алтан гэрэл дээс багийнх нь надад ойлгохгүй ч юм уу тий. Энэ талд өвдөд энэ нөгөө талд болохоор багтаа ярич гэдээ баг өөрөө ингээд хүсээд очихгүй байгаад байгаа ч юм шиг ингээд шахаад байгаа нөхцөл байдал сэтгэл зүй аягүй чухал байгаа шүү дээ. Тэнгүүд манай одоо Монголын волейболт сэтгэл зүй асуудал одоо яг яаж шийдэж чинь яг мэрэгжлийн хүн бол байхгүй байгаа харагдаад байдаг. Тэгээд одоо хандагийн жишээ сүүл одоо тоглогч хүртэл ингээд яг дуурахгүй байх гэдэг дээр эмзэгдэх ч юм уу те. Тэгээд энэ асуудал ямар байна вэ? Яг спортын сэтгэл зүйгээ тустай юм байгаа. Сэтгэл зүй гэдэг чинь одоо зайд сэтгэл зүй эмгэх те одоо тэрийг тэгээ сэтгэгц мэдрэлийн өвчин сэтгэл зүйн эмгэх хоёр чинь хоёр тустай байгаа хэрэг. Тэгэхээр яг тэрнтэй адилхан дахиад спортын сэтгэл зүйгөө дахиад нэг тустай байгаа хэрэг. Тэрний юу гэдэг юм хэрэг одоо жишээлбэл юу гэдэг нь олон мол ярих цаашин тийм. Нөгөө тамирчин болгоом тэр спортын сэтгэл зүйн юм өөрөө мэд хэрэгтэй. Өөрөө өөртөө суулгах хэрэгтэй. Одоо дүүнэр маань үзэж байгаа нэг л хөдөлгчтэйгээ хараад
Тэгээд та үздэг штэ. Үздэж байгаа шүү гэж. Тэр нөө яг талбай дээр би яаж авч явах хэв юм? Яг ямар момент дээр өөрийгөө яаж хамгаалах юм? Ямар үед нь катлах юм? Ямар үед нь дэлбэлэх юм гэдэг юм аа. Нэг жоохон одоо планинг хийх төлөвлөгөө хийх цааш. Гэтэе ерөнхийн ийм өөртөө зохицуулт хийгээ. Тийм зохицуулт хийцэн юмд бэлэн байх хэрэгтэй байхгүй. Тэгэхгүй ингээл одоо нэг надад жоохон багт бол нэлийн анзаарэгддэг ус яг нь элекснэрийн тоглолт үзээд ч юм уу те ингээл гадны лиг хоёрын ингээл харьцуулаад харчихсан ч жоохон хөвгтөө амжилт. Тэгвэл нэг оноо алдаад, хоёр оноо алдаад, гурван оноо алдаад алдаа л ирэх тусам ингээд бүгдээрээ баг гэлтий. Амьдралын сүрц юм шиг баг ингээл. Нэг л үгээ ууралж эхэлж өглөө л тий. Бараг чи надад гоё хайчвал би алах гээд байхад чи хайсангүй гэхдээ хүнээс алдаа яраад эхэлдэг хөх тий. Тэр тэрэн дээр нөгөө спортын сэтгэл зүг ингээд жоохон судлаад өөрөө өөртөө ажиллаад эхлэх юм бол агуу тийм гоё хөнгөн. Одоо жинхэнэ нөгөө ингээд үдсэж байгаа хүн дээр гоё кайф мэдрүүлээд ингээд яхан болвол бодоо таа юм. А сая ер нь газарцсан уу? Одоо яг тийм хөцөл байдал тарсан хүн л юм чинь эсвэл тэнгэр газар холоор болол ирдэг бах те яг гол мэрэгчлийн хэрэгтэй те. Юу? Яг юу болсноо хэлээд нэг ярихгүй бол зарим нь бас ойлгохгүй ч магадгүй те. Түрүү яг ингээл юу болсныг яриулчихсан чинь шууд зүгээр тийм байсан юм байсан гэд ярьсан болохоор. Юу гэж одоо тийм энэ жил ер нь яг яагаад тоглоогүй бас нэг жоох ингээд цохуулгаад юу ахгүй бол бас зарим үдж байгаа нь яг ойлгохгүй нь юу яриад байгаа юм бол гэдэг бодлоо бодлоо яваад чи магадгүй бас нэг сургаал сонссон хүмүүсээ тэгштэй одоо гадаад тоглоос баянаа тийм баянаагийн ачин ингээд тоглож чадаагүй юм байна гэж бодсон. Гэтэ нарийн ситүэйшн мэдэхгүй тийм нөгөө нэг юм сүрэг юмнууд над руу дайрлт биш гэхдээ сүрэг буруу ойлгосон юм гарч ирээд байгаа. Тэрийг ингээд бас яг ихэнх зүйл задлаар тань. Одоо ингэж холбоотойгоо хэрэлтдсэн гэж байгаа юм. Тэгснэ лигээс хөөгдсөн гэж байна. Тэгээ лигээс хасагдсан гэж байна. Ингээд юм сонин ингээд нэг бэл нэг юмтэй баг энэ тийм цугаатсан шүү дээ ингээд буруу ёсцоо юм байгаа юм шиг. Тэгээ хандаа нэг ингээд болохгүй жаад арга хэмжээ авахулаад ингээд чи энэ лигээс гих тоглох боломжгүй хасагдсан юм шиг хүмүүс бас ойлгох таахгүй. Тэр нь бас яг өвдсөн юм дээ. Яах гэдэг юм бэ? Хүн яг бос юм яах гэдэг юм бэ? Асуулт нэрийг гатгах цаа. Но лигт одоо нэг юм лигоныг тоглох гэж байгаа шүү дээ. Би нэг уртаар бол ярмааг байна. Зүйл үед ялгаа ингээд нуршихаар ингээд ядраад идэх болсон. Амар их ярьцсан болохоор артистийн авч лигоныг тамирчин ингээд Монголын лигт ирж байгаа шүү дээ. Гадны лигоныг тоглох. Одоо энэ бахан аяг байгын дунд нэг юм цай их ирчин ингээд лигоныг тоглохчихгүй юу. ITC гэдэг ямыг FIVB-гээс авах ёстой. FIVB чинь одоо ингээд олон улсын хөлөөл явах. За дэлхийн хөлөөл явах гэж хэлчихвэл илүү ойлгох тамирх тий. Тэндээс ITC гэдэг юм надад тамирчин шилжих хөдөлгөөн гэж систем байдаг. Тамирчны шилжих хөдөлгөөн систем олон улсад за АИ жишээлбэл Японд очлоо гэхэд Монгол улсын иргэншлтэй Монгол тамирчин Японы лиг тоглож байгаа учраас дээрээс Азийн хөлөөл явах дамжуулаад олон улсын хөлөөл явах зөвшөөрөл аваад за энэ нөхөр одоо нөгөө тий энэ тэнд цагдаагийн янз бүрийн асуудалгүй тий ингээ хэрэгтэй үг тарьж байгаагүй олон улс тоглох боломжтой тамирчин гэдгийг нотлоод одоо нөгөө тамирчдын дугаар олгодог. Тэгээ тэр нь бол бас нэг хэдэн 100,000 тамирчд бол байдаг. Тэр дугаарыг авчих юм бол гадны лигт тоглох боломжтой болчихсон байна. Тэгээ тэр хүний лигоноор гэж нэрлэдэг. Тэгвэл хэрвээ ITC авцсан хүмүүс яа Монгол хүмүүс Монголынхоо лигт тоглохоор лигоноор гэж нэрлэдэг боломжгүй шүү дээ. Энэ бол тамирчин шилжих хөдөлгөөний системийн дагуу сертификат авсан байсан ч гэсэндээ тэгэл паспорт дээр бежж би 102 дээр л байгаа байхгүй юу. Тэр нэг ингээл паспортыг хараад nationality гэдэг юм дээр Mongolia гэж ивэл тэгэл Ligoner биш штэ. Тэгмүүд энэ дээр нэг юм ойлгосон. Одоо ингээд холбооны одоо бүх ажлыг зохицуулдаг холбооны менежер шахууны хүн байгаа. Тэр хүн дээр клубын менежер очоод за хандаатаа ингээд хандаад офер өгсөн. Хандаад бид нэр санал өгсөн. Бид нар хандаатаа гэрээгээ хийх гээд яг дийл тохироог байгаа. А тэгтээ хандаг бид нар яаж одоо мэдүүлэгтээ оруулах вэ гэж очиж асуусан чинь өөдөөс нь оо хандаач ITC-тэй юм чинь Ligoner тамирчин гэж тоглоноо. Тийм учраас одоо Ligoner шиг хоёрдугаар тойрог дуустал нэрээ хизээч өгч болохоо хэлсэн байна. Тэгвэл нөгөө мэдүүлгээс авторчоод тий. Эцсийн мэдүүлгийг бүх өдөр тгээлж байгаа. Тэгэл бүх юм хэлсэн юм да. Тийм. Тэгэл ер нь яг тэр асуудлаас болоод л ер нь гэл өмнөд явчихсан. Гэхдээ одоо ингэж болоогүй юм уу? Одоо бусад багийнхан ч юм уу тий. Энэ асуудлыг одоо
хүнлэгс ингээ харчихаж тажууд нь тэрэн дээр нь хүлэмшээ зүг тоглоочихгүй болдгоо. А ганц хоёр би нэг комент стори үзсэн. А тэрэнгүүд яг нэг хандаатай өмнөх баг тоглочихсон юм чигсэн бас байсан л та. Тэрэнгүүд хандаа бас оруулахгүй байсан болвол анхнаасаа одоо оруулахааргүй байсан болвол оруулахгүй байхгүй яасан бэ? Хандаа орсноос болоод манай баг бас ингэсэн шүү. Нилээ нөлөөсөн шүү. Тэнгүүдээ одоо ингээд гинт оруулахаа болж мөлөөд ингээд нэг мутжир утгагүй ингээд үйл явдал гаргачлаа. Энийгээ залруулаач яа холбоо гэсэн юм байсан баггүй юу? Тэгээ наад түр чинь миний зүгээс гэх юм бол ер нь холбооноос юм үсээ даамалтаа. Тэгээ холбооны ажил ахгүй юу? Одоо яг би өөрийнхөө сошиал сорсоор ингээд би SNS дээр бүх юмыг тайлбарлаад мэдүүл мэдлийг одоо нөгөө тайлбар хийгээл мэдээлэл хийгээл тэгээ би ингэсэн ингээд яг би ганцаараа тайлбар хийгээхэд байгаа гэсэн үг ойлгохоод зогсож байгаа байхгүй юу? Тэгээд харж байгаа хүний зүгээс бол энэ ямар авир ийм отон бид ингэж өөрийгөө л өмөрөө тах ямар хэцүү бэ гэдэг нөхцөл бэлдэжсэн байхгүй. Яг энэ дээр officially яг аль биесны мэдээллийн бүгдийн холбоо ихтэй холбооны тэр одоо мэдээллийн ажилтан байдığım юу гэдэг нь медиа баг нь өөрөө ажиллах байхгүй. Тэгтэл тэр нь байхгүй байгаа учраас хүмүүс энэ төрөлт байгаа байхгүй. Би хандаа яагаад гинт алга болчихв үгүй. Одоо жишээлбэл түрүү жил аг ич юм аг дээр ч гэсэндээ тайлбар хийх хэрэгтэй байхгүй. Алтан гэрэл гэдэг тамирчин тийм үү? Энэ лигийг одоо өндөрлөө ч юм уу те түр хугацаанд одоо ингээд хүлээлтэнд байна ш гэдэг юм уу иймэрхүү байдлаар мэдээлэл өгөөд байвал үзэгчд дэмжигчд ингээд одоо ингээд л холбоо ажиллаа ихгүй байх холбоо руу шүүлт хийгээл ингээд холбоо арчаагүй гэхээсээ илүү аа энэ ч те хаана юм бол таам биш те хүн л хийж байгаа ш гэдэг тайлбар хийж байгаа. Тэгээ би тийм тайлбарыг нэлээ хүссэн. Гэхдээ ингээд ямарч тайлбар байхгүй ингээд яваад ангуул яг энэндээ ингээд холбоотой би ямарч асуудахгүй ингээд мөргөлдөд байгаа юм байхгүй. А дээрээс нь зүгээр тийх хүмүүс ажиллая гэсэн гэж би хүсэж байгаа. Хүмүүсийн л буруу ойлголтыг засаад өгөөч л гэсэн юм хүсэж байгаа юм шүү дээ. Тэгэхээр бас нэг юм сонин ойлголт яваад байгаа. Одоо би бол өнгөрсөн үеэрэлт Улаанбаатар клубээс тоглосон финалдад бид нэг мөнгө медаль авсан шүү дээ. Тэгээд янгууд нөө ревенж хийж ийн гэж хүмүүс амар ойлгохгүй лээ. Үгүй шүү тий. Яг нэг тоглолт зөвхөн тэднийхээр гарч ирж тоглосноо тэмгэд заа заа болчлоо гэсэн. Баг нь Улаанбаатар тэгээд би өөрөө ховд хийж байгаа юм шиг гэдэг клуб яг лиг ярилцаа тоглосон. Тэгчээд айгуу сони мэд тоглол дууссан чинь над руу шүгч өрөөнд ирээ гэж залгаж байгаа хөх. Тэгээ ороод ирсэн. Сайн мэт цаа нөөмгөө ороод ирсэн. За ингэ чамаг тоглохгүй. Би өөдөөс гайхаад за хатлаа тоглоод яг гэж дууцсан ингэ тэгсэн чинь жигнэсээ ингэ тол боломж би одоо гэдэг ч ахсан. Тэгсэн чинь нөгөө хүмүүс чинь яг л Улаанбаатартай тоглолцоод бэлчлээ баг. Тэгээ мэдүүлэг тайлбар өдр төр ингэ заяахгүй юу? Хандаа мэдүүлэгт байхгүй талбад гараад ирээ тоглолцсон байсан бэлээ. Тэгээд хасагдсан бэлээ гэж хэлж байгаа юм. Тэг бас ингэ тайлбарлагч хүмүүс бас ингэ амьсгал санаж байгаа юм. Наа бүх системд нь оруулаад миний яг тэр өдрийн бүх статистик хөтлөгдөөд а тэрнийхээ тоглоом өмнө би өөрөө холбоос мэдээлэл авсан. А би яг тоол боломжтой мөн тэг яг ямар ч асуудалгүй гэж гэсэн чинь 13-наас өмнө нэрээ өгөрөө гэж чи аль клубтэй яриагаа хийж ин тэрийгэ зэгцлээд ороод тоглоорой. Угаасаа IT систем чинь болно гэдэг мэдээлэл өгч байгаа холбоос. Тэгсээ би клуб руугаа хэлж байгаа байхгүй. Гэвч миний хийх ажил юу биш байхгүй мэдүүлэг төдүүлэх чинь. Клуб хийх байж штэ. Тэгвэл манай клуб би хэлж байхгүй ахлах тасалж үзүүлэгч руу юу би яг талбад ингээ гараа тоглоход мэдүүлгийн харилцааны янз бүрийн өмсгөлийн ч юм уу те дугаарын гэлөөдд асуул байхгүй зүйл асуугт өдөрт ямар ч асуудал байхгүй холбооноос бүгдийг асуулцаа яг холбооны хэлсэн дагуу бид нар явж байгаа ямар ч асуудал одоо бид нар гэрээгээлээ цалин мэлэнгаа тохирлоо ингээ болно гэдгийг гот нь би окей за тэгвэл дүүн бол бэлтгэлтэй байгаа. Би магаашнаас тоглоход ч бэлэн байна тий. Ингээд хэлээ талбай дээр очиж гарсан чинь тайлбар дээр мэдүүлэлт байхгүй гэж тоглолцоод дураараа бараг тий би өмсгөл хийлгээл очил тоглоод дураараа талбай дээр бэлэн юм шиг. Аа лайв дээр тайлбар явдаг штэ тий. Аа бүгд тэгсэн юм тий. Би яг тэрийг сонсцоохгүй тэгээд яг үзэж таарсан чинь тэгээд тэрэн дээр ингээд жоохон үйлбол үзэж байгаа хүмүүс үзэгч дэмжигч нар тэрийг сонсвол үн хандачод ямар өөр юм юу атцсан тийм дураараа юм байх дураараа дураараа гэж ороагүй гэж талбад орж ир тоглолт бүр ингэж яахгүй дугаар хувийн дугаар 17 ван тогтын ханд зүрх спортын мастер гэж мэгэд надад цол зэрэг байхгүй энэ мэтлэнгээр юм жижиг зэрэг юм гарангуут би бүр ингэ амар шүмжлэгч болчих жоохгүй нөгөө талаас нь тийм хөлөө за за энийг ингэ бэлээ за хитүүлсэн ч өгөх үгүй сэтгэв хэцхой арай л бүр амар тропиас нэг зүгээр Сайнсэн одоо фэн бейс гэж байгаа штэ ялангуяа олон гэд хүүхдүүд залуучууд их дэмждэг тэгээд гой гой инг комент янз бүрийн асуултууд ирдэг гэж штэ тэр дундаас одоо бэлэг өгдгөө ерөнхий сэтгэлтэн нэг фэнэсээ болоод амар гоё азж аргалтай болсон дурсамж нь юу байгаа
Надад бол зөндөө ирдэг явчихсан. Зөндөө ирдэг. Им миний хамгийн дуртай зүйл бол захаа. Яаж хөр бичсэн захаа юу? Тий. Над руу DM-ээр холбогдоод би танд ийм өгөх гэсэн ингээд юмгоот нь окей ойлоо ингээд боломжоор ингээд уулзаад авъя гэд. Тэг ингээд кофе шопод уулзаад ингээд за чи ингээд ягаад спорт хийсэн ингээд миний зүгээс одоо тэр хүүхд ингээд сэтгэл гаргаад ирчих заяахгүй тий. Ханагч би таны дэмждэг одоо ингээд таны ийм байдал намайг одоо тий ингээд ийм болгосон гэл. Тэр комент сэтгэлдлүүд тий тэрийг ялангуяа цаасан дээр ингээд бичээд бичгийн соёл гэдэг чи өөр айгүй гоё зүйл байхгүй. Гэтэ уу үсгийн алдаагүй утга найруулгыг энэ төрч дүндөө бодож штэ тэр хүүхдтэй бичих гэж. Тэгээ ингээд бүхэл бүт надаа ингээд бүр 2-3 хуудас мууц юм гэрдэг байхгүй. Ингээ айгүйгаа бичээд ингээд хаагаад ингээд захаанд хийгээд хаяглаад энэ төрөхсөн. Тэгэд тэмхүү бит. Тэгэд надад хамгийн яг шууд сая орж ирсэн сэтгэл дурсан нэг зүйл гэвэл өлөлийн дэд хийхт ингээд бөмбөг дамжуулдаг хүүхд шал арчдаг хүүхдүүд ингээд стаф тий арын ажлын зөндөө хүүхдүүд орчихсан. Ганцхан бидний тоглол шүүгч бид нар байгаа биш те. Тэг би тийх хүмүүст аюух ингээд баярлагдаг гэх юм уу те талархдаг шүүгчэд ч гэсэн маш их шүүмжлэл дунд ажиллая гэж явчихдаг. Тэр олон нэг даавал явчихдагсан чинь тоглолтын донд нөгөө бөмбөг өгдөг давал хийгээл очдаг шүү дээ. Тэгээд ингээд нөгөө бөмбөг өгдөг хүүхдүүд байж. Тэр өдрөө би ингээд байхгүй байх гэдэг нэг юм гарын оо хойлоны хийх оо жишээл нэг ийм юм юмнууд байж шүү дээ. Ингээд өгөлөдөг. Би тийм юмнууд нөгөө бөмбөг арчдаг хүүхдүүдтэй хийдэг байхгүй. Тэгээд бөмбөг өгдгүүдтэй нь болохоор за баярлаа хичээнд өндөр ийм жижигхан харилцаа үүсдэг. Тэгсэн чинь нэг хүүхэд тэнд байж таараад надад ийм коммент мессеж ирчихсэн байхгүй. Намаг энэ амьдрал дээр ер нь бол тоодох юм байдаггүй. Би энэ амьдрал хизээч хүнд тоогдож үзээгүй. Тэгээд би ер нь бол амиа бодлох дээр ингэ тулцсан байсан. Өддөө. Тэгээд трийг ингэ уншаад би өөрөө ямар бахарх шиг гэдэг юм. Тэр хүүхдээ бас амар харьцах. Би амиа бодлох дээр тулцсан байсан. Гэхдээ ингэ би зүгээр л тань бөмбөг өгч яхад та над руу ингэ амар гоё галтай дүлтэй харцаар ингэ баярлаа гэсэн үг хэлсэн чинь би ингээд уулал гэдэг спортоор хичээлээд ингээд яваа тийм амжилттай явъя гэж өөрөө өөртөө зорилготой болсон. Та надад амжилт бэлгэсэн гэдэг сах. Нөгөө нэг хүн хүнэр чинь нөгөө нэг үгээр чадж болдог, үгээр амжилтч болдог гэдэг шиг нэг ингээд зарим нэг бүр ингээд үнэхээр ингээд уналтад орсон байгаа үед ингээд нэг хүн зүгээр ингээд ч өнөөдөр хичээсэн шүү гэж хэлмээр санагтал тийм өдөр бас байдаг. Тэгээд ялангуяа нөгөө миний гол спортоор хичээлээд энэ 10 жилдээ ингээд гадаад яваад ингээд болохгүй төрч аюу хэцүү байхгүй ингээд 5 хоёр бэлгэлдэг шөнө 2 цаг хүртэл сэрүүн нойргүй ингээд өдрийн 2-3 бэлгэл хийгээл тэрийг нөгөө болиулахгүй байсан гол хүч гэх юм уу ингээд намайг ингээд хурцлж исэн зүйл нь би Японд ингээд байгаа гэдгийг зөвхөн хараад тий хөөх ингээд монгол хүн гадны хэлт ингээд тоглож болдгийм биш тий вау тий би ч гэсэн хичээд үзье гэж харж байгаа нэг тэр жоохон хүүхдүүд байгаа даа гэж бодохоор босоод ирдэгс ахгүй. Тэгээд тэрний яг бүд бод байдал дээр ингээл те буцаж Монгол улстай ирээл бич цагаан тоглолцоо шууд тэр чигтээ Филиппин тоглолцол Монгол ирээл тоглож байгаа шүү дээ. Тэнгууд нөгөө яг миний нөгөө хүсчээсэн зоржсэн жоохон хүмүүд те над руу шууд тим коммент илэн гот би ингээд нөгөө зориг биелсэн чи юм шиг те ингээд яг зүг зам дээр явж байгаа гэдэг үг мэдрээл ингээл юм тийм гоё л эсэл та надтай лайгаас тэгээд тэрийг эргээ бодохоор одоо тэр хүүхэд маань дасгалжуулагч болсон. Өөрийнхөө суманд очиод ингээд хүүхдүүдэд үлэл зэрэг явж авах. Тэгэл над руу баян холбоотой хичээ би ингээд яг удаа надад зөвлөгөө өгөөч те. Яг үндэ амьдрал чинь юм энгийн байхгүй юу те. Өнөөдөр хандаа ингээд яг Монголын хамгийн анхны лиг ондор миг ондор гэл те. Монголын үлэлийн түүхэнд байгуу амжилт гаргасан маргатан гэл ингээд хөөрүүлэн л та ингээд хөөсрүүл дээшлэлэн л та ингээд хөөрүүл те. Тэгтээ бод байдал дээр тэр хүүхэд над руу ингээд хандахад би хандаа гараад л байгаа байхгүй юу. Газар дээрээ те. Хичээн дөө хичээн сайн мэдхгүй юм бол мэдхгүй байх гэж хэлэлтэй мэдж байгаа юм бичиг гэл ингээд харилцаа үсэл нэг нэгэндээ гоц цэвэр өгөл те. Ойр тэр нөлөөс ойрччихлаа шүү. Тэгэхээр нас. Бутгууд гайгүй зүйл гоо сайхан шүү. Зүгээр зүгээр зүгээр. Тэр хүүхэд та би найм гоё цэнгэг яг гом чадсан юм шиг байна. Тэр хүүхэд ч гэсэн ингэж хэлж байгаараа яг ингээд өөрөө зөвлөгөө ингээд билүүж байгаа нэг шат тагчаа шүү гэдэг ингээд мэдрүүлсэн. Нөгөө талаараа хандаа гэсэн тэр хүүхдэд ингээд тодорхой хэмжээний ингээд гэрэл гэдэг байгаа шүү тэ ингээд дэмждэг хүн байдаг гэдгийг бас мэдрүүлсэн юм гоё юм болов. Энэ тэр хамгийн гоё дурсам юм байна тэ. Гэтэ би бас яг ингэж боддог байхгүй. Одоо яг ингээд тамирчид бол яг хамгийн жинхэнэ инфлюенсерүүд байхгүй. Тийм.
Аа яг зүгээр Instagram дээр reel мэл хийдэг ч юм уу зүгээр сошиалор од болсон инфлюенсерүүд бол тэд нар ингээд ийм хэл ингээд хийгээ гэдгээр тэрийг шууд ингээд аваад дуурайх хүмүүс цөөхөн бах магадгүй. Тэгэнгүүт тамирчдыг болохоор одоо яг тэр одоо миний тоглолтыг үздэг ч юм уу те хандагийн тоглолтыг үздэг өөр ингээд шүтдэг тамирчсаа юу гэж энэ хүүхдүүд шууд үлгэрлээд дуурайдаг вэхгүй яг. Тэгэхээр яг хамгийн том бөгөөд жинхэнэ инфлюенсерүүд бол яг тамирчид байдаг. Тэр сошиал дээр хідэн дагагч магачтай тэр ямар ч хамаахгүй. Хүүхэд ордонд ирээл тэмцээ үзэхдээ өөр гадуур тарахтаа өө ин нөгөө хин ах байж тэгэл хийж авуулыг нь дагна. Тийм учраас яг саяны хандагийн тэр болсон үйл явдал амар том инфлюенс аахгүй. Тэнгүүд би юу хэлэх гээд байна вэ гэхээр энэ дээрээс яг тамирчид бие яг яаж авах явах хэвчтэй гэдгийг айгүй сайн анхаарах хэрэгтэй. Яагаад гэвэл өөртөө ч мдэггүй өөртөө хүсээгүйгээр яг жинхэнэ инфлюенсер болсон байхгүй. Магадгүй тэр хүн тамиг татдаг байж болно, ямар ч муу зуршилтай байж болно. Гэхдээ хэрвээ чи тамирчин бол тэрийг нуух хэвчтэй. Хэзээ ч тамирчин бол ордны гадаа тамиг татдаг ч юм уу. Тийм. Тэрийг өөрийг нь дэмждэг, үлгэр дуурайл авдаг хүүхдүүдэд муу юм аа бол хэзээ ч харуулчихгүй. Тамирчин бол. Яагаад гэвэл тэрийг нь шууд өөрийг өөршгөн бол. Одоо надад ч гэсэн тийм захиан дэрдэг байхгүй. Яавал тань шиг болох уу? Би тань шиг тамирчин болмоор байна. Гэт яавал тань шиг болох уу гэж байгаа хүмүүс миний хийж байгаа муу юмыг харсан ч дуурай, сайн юмыг харсан ч дуурайх байхгүй. Тийм учраас муу зуршил байна уу, юу байна уу, бүх юмаа ер нь болвол ялангуяа жоох хүмүүстэд одоо өөрийг нь тэгж өөрчлөх болохыг хүсч байгаа хэдэж харуулчихгүй гэж би боддیں۔ Харин сайн сайхнараа бол яг саяны шиг ингээд үлгэрлэх юм бол тэр нь шууд тусна. Мянга аав ээж нь чи ингэх хэвчтэй, чи ийм хийх хэвчтэй гэж дасгалжуулагч нь ч юм уу чи ингэж бэлтгэлээ хий гэж хэлээд тэр хүмүүстэд ороагүй бол өөрийнх нь шүтдэг тамирчин тий нэг ингэ гэл тэх юм бол тэр хүүхэд тэгэл тэрийг хийчихнэ. Тийм. Нэрээс нь тэр гоё юм байна. Гоё. Үнэхээр. Гэтэл альтчвал манай тамирчтай амжилт бүр хүүхэд одоо иргэдээс гадна Монгол улсын нэрийг хүртэл тэлхээд цуураатуулт чинь яг тамирчид л байдаг шүү дээ. Амьдралдаа хийсэн хамгийн crazy үйлдэлний үү? Хамгийн галзуу тийм. За би бас ийм юм хийхгүй байх та гэж бодоод хийсэн ч тийм. Хандагийн хамгийн crazy үйлдэлний зурнаас сошиал орчин дээр бол яг нэг юу гэж бодоод иддэг. Юу? Урч итер лайв хийсэн нөө. Сонсолтоо сонирхтой. Уг яг нөгөө нэг зур. Хамгийн нөгөө нэг бикинит ингэ аян гой бие гаргасан зураг авахулж байсан шүү дээ. Тэрнээр тийжсэн хүмүүс амьдралтаа анх удаа ингэ зураг авахулж байна гэд. Тэнгүүд надад бүр ингэ тэр нь бас ингэ вау гэдэг бас тэшин амжилт заавал тэнийх ингэ амар тийм биш гэсэн ингэ өөрийгөө юм ч бас ингэ залуу байна те. Өөрийнхөө гой сайхан биеийг бас гаргаж болно. Амьдрал дээр хийсэн салфетын өмнөд бол зөндөө аваалтаа. Би чи ялангуяа нэг юм нэг темпер явдаг төрлийн хүн биш аахгүй. Одоо ингээд та нарын инстаграм дээр мэддэг хандаа чинь яг тийм хүн бол биш шүү. Яг зөв. Би энийг л хэлэх гээдээс ингэж. Яг уу одоо сайн ингээд хэдүүл инфлюенсер те инфлюенс хүнд нөлөөлөх талаар ярьлаа. Жохон би авч явах талаар хариулсан интервью гоё юм тест. Тэгээд л солиотой үлдээд гот одоо би ч гэсэн хүн юм чинь энэ тэн тэн хэчил яваа шүү дээ те. Бар явах гэсэн 100 өргснээ мартаж ортол те ингээд хүн л юм чинь тийм юм. Би ч хурштэй аа. Тэгвэл нөгөө нэг айта санал хэлэл арилда би тоогштой гэсэн юм санал хэлж ярьчихэ зүйл төр нөлөөлөгч гэдэг зүйл чи өөрөө би ингээл явж байгаагт намайг харж байгаа хүн ингээд оо хандаач нэ энтэд одоо сап бүсэрсэн явж идэв биш тийм инстаграм дээр нэг л гоё охин байгаад байдаг гэвэл бас хэцүү байхгүй юу тэгэхээр нөгөөний өдр болгон гоё өөрийгөө гоё ойлгох хэрэгтэй гоё бие авч явах хэрэгтэй гэж ингээ хариуцлага ирж байгаа за нөгөө талаасаа сайн нөгөө зурган дээр юм билэнгууд би яг амьдралтаа анх удаа зөрөөд яг мэрэгжлийн хүмүүстэй ингээд би бикинитэй зураг авалт ингээд хүтэрхээс өмнө хиймээр байна гэж яриад. Өөрөө яасан мэт тий. Тийм би ямар медиа баг байдаг. Тэр бидгээддэг ярилцж чаад ингээд хүмүүс одоо ингээд намайг жерсидээ хараад ингээд бараг дасаад тий. Хандаал ихээр нэг юм одоо өмсгөлтэй нэг юм шар өмсгөлтэй нэг хүн яваал гэдэг тий. Гэтэ гинт нөгөө ингээд бикинитэй гараад ирэхэд тий чинь бас арай нэг өөр өнцөг гарч ирж байгаа хэрэг. Нэгдүгээр спортоор хичээлээд хүн бие ямар гоё хөгжүүлж болтон тий. Хоёрдугаар нь чинь бас нэг эмэгтэй хүн яваад байна тий. Тэгээ миний хувьд ч гэсэндээ бас тэр нөгөө камертай ажиллах энэ төр гэлтэй медиа багтайгаа ажиллах гэл ингээд царай хөвөлтөн дээр ч юм уу пост барилт гэл ингээд шал өөр юм руу орч үзээд ийм торшлог болж байгаа хэрэг. Гэтэ би ичээд тэр их зурга ингээд хайд хийцээ бүр ингээд нөгөө өгцөн ингээд гарцсан баг гот ингээд цаагаан энэ ч уулна.
далд үе чийл бас зүгээр л гэж байсан. Тэгж бодчихсон. Гэтэ тэрийг хараад бас ингээд одоо дагдаг ч юм уу те. Вау, ямар гоё хүүши хандаа чинь бас тежерсиг ийм гоё хүн байсан юм биш те гэж харсан хүн бас баггүй байсан мэт лээ. Тэгээд наа магцанд баярлалаа тэр хүмүүсээ. Та нар мэнэ. Тэгээд тэгээ өөрөө өөртөө шин зүйл юм хийх юм бүгдээрээ л солигдох боллоо гэж бодчихсон те. Та хоёр нь би бас нэг амар юм ярих уу? Оо. Надаа бас нэг дотор хүчсэний юуны санал ирсэн байна. Оо. Тэгсэн чинь хичээл өгдөг юм билээ. Би одоо л хичээл байгаа. Эйгөө, эйгөө. Гэтэ Монгол биш заяо. Гадаад бэрэн. Тэгснээ. Бараг 2000 жилийн өмнө хаа. Ингээд ийм манай модулч ингээд тэгээ тэгээ тэдэн төрөг үгээ ингээд нэг зурган морган ингээд бичээд байхгүй юу? Тэр нь би. Харин би тэнгууд нь би яг скам гэж бодож байгаа байхгүй юу? Ингээд бараг мөнгөө явуулаа өөртөө хэлээ явуулч молч гэдэм гих байх гэж бодоод тэгээ сайт майтныхаа нэрийг явуулаад ингээд нөгөө нэг юун дээрээ пэйж дээрээ хийсэн сайт майт руу ороод үзчих чинь нэрээ амир бараг үний юм шиг хагатаад байгаа байхгүй юу? Скам биш юм шиг. Тэгэхэр нь би за окей мокей гэд юу аймай гэд тэгсэн чинь нэрээ надаа эхлээд нэг ийм эхлээд зүгээр ийм юу хүрээд иртээ бандаж хүрээд иртээ. Одоо үсэн илгэмжэл дижитал зүгээр би ихээ зүгээр утасны дугаараа бичсэн байсан аах. Зүгээр дугаараа өчих гэрэл би зүгээр дугаараа өгсөн байхгүй. Тэгсэн чинь шууд баг сарын дараа. Тийм. Сарын дараа над руу залгаад тэгээ би ажил дээр явна гэдгэс чиг ажил дээр авчирч өгöd. Тэгээ тэгсэн чи яг ингээд дотор өвцөө үтэн. Тэгснээ надад амсаад ингээд ийм зураг аваад тэгээд бид нар зураг авалт хийх хүнийг нь олоод өгч болно. Эсвэл өөрөө ингээд юу ажиллах зураг авалт хийх хүмүүсийг бид нар бүгдийг нь төлнө. Тэгээд ингээд зураг явуулсны чинь дараа тэдэн доллар явуулээ, урьдчилгаа авах юм ах уу. Тэнгүүт нь би яг эхних дээр нь мөрцсөн баггүй. Саяхан бас нэг өөр дотор овцны брэнд нээж байгаа гэд. Тэгээд тийм. Яг коуч гэлсэн л юм даа. Яг тэр газар нь. Гэхдээ тэр газрын маркетинг гэлтэн гэлээ. Тэгээд тэнгүүт угаасаа дандаа тийм юу юм бэлээ. Орон орны хүмүүсийн юу яадаг. Тэгээд над руу иймэрхүү зураг болох уу гэд нөгөө нэг сампла явуулж байгаа байхгүй юу? Иймэрхүү зураг авах хэвээр. А тэнгүүтээ бас ийм шаардлага бичсэн. Ингиж нүцгэлж болох уу гэж зүгөө тэгээ. Одоо тим гэрэл дээр тэ тим хэмжээтэй ингиж ингээд доотлон тедэн пиксел ингээд ийм зураг явуулах шаардлагатай гэд. Тэнгүүтээ ганц хоёр сампл явуулсан монгод харангуут яг ингээд орон орны залуучд байгаа байхгүй юу? Гэл янз бүрийн одоо рейсинг гэх юм уу? Янз янзын рейсинг юм хүмүүс. Тэгээд тэнгүүтээ над руу сая хоёр дахь явуулсан дотор уцсан гэхдээ тэр арай л амар дотор уцчихсан. Гэхдээ зүгээр би эхнийх нь тийм эхнийх нь бол ингээд зүгээр л яг бидний өмнөдөг яг юм дөрвөлжин юм байгаа байхгүй юу? Хоёр дахь нь бүр ингээд юм гуралжин юм болчингууд. Тэгээд болчингууд бүр ингээд багсаад байдаг. Тийм. Би окей гэж хэлчихээд тэгээд юу яахгүй л бас жоохон яг тийм юмд орхоо хөрвөл өөрийгөө бэлдий гэж бодоод яваас. Төлбөр нь өндөр юм уу? Гэтэл миний бодлоор амар өндөр биш. Гэтэл бас боломж юм. Тийм зураг явуулсны дараа гэдэг юм. Гэтэ юу яах вэ? Сүлжээний дараа алгалжуулах уу? Хоёр жил. Гэхдээ тэд нар ихтэй нэр гайвуу газар юм шиг лээ. Би ингээд скам уу юу гэдэг чинь нэр юмнууд ирээд лээ. Оо. Миний бодлоор орсон дээр олол гэж бодсон. Ирээд юм. Бас нэг амьдралаа зориглох шийдвэр гаргах асуудал байна. Яг үл одоо миний бодлоор ийм баггүй. Бид нөгөө одоо цаг гэл байхгүй. Яг өнгөрсөн ирээдүйн хоёр яг ингээд зэрэг явж идэг. Би сая энэ цаг юм ярихад л ингээд өнгөрсөн болцоод байгаа гэж шатж идэг. Бид нэг цагаа яаж шатаах уу гэдгийг авч хол юм шиг аа. Тэр нөгөө залуунаас гэдэг чи одоо ингээд энэ мингээр үршлээ суугаад бас бид нэг надад тэр юм яг тийчихсэн шүү дээ. Оо. Би тэгээд тийсэн аахгүй. За за найд. Илгэмж чи. Ингээд илгэмж ирээд ингээд зураг явуулахар чи ингээд эхлээд ингээд тдэг өгөө дараа нь тдэг өгөө гэдэг тийж байгаа байхгүй. Тэнгүүт би жоохон ингээд надаа хугацаа хэрэгтэй. Тэгээ би ингээд яг ийм зураг авуулна гэвэл ингээд бэлдээд ингэж юм ингээд жоохон өөртөө сэтгэл хангалуун ингээд нэгэн зураг авуулж явах ийм байх хэрэгтэй гэдэг юм чи. Maybe that time never come гэдэг жоо байхгүй. Чи ингээд өөртөө сэтгэл хангалуун гэдэг шүү. Би ингээд жоохон өөртөө сэтгэл хангалуун болжоо зураг авуулъя гэдгээр яг чи эцэж ингээд өөртөө сэтгэл хангалуун боллоо. Би одоо төгс болтлоо гэдэг тийм битэй болох ч юм баага ирэхгүй гэж магадгүй зүгээр одоо байгаагаараа л явуулчих. Тэр чи ингээд окей гэдээ тэгээд байгаа байхгүй. Яг саяны хандагийн ярьдаг. Яг хандаг ингээс чи би байсан юм а гэдэг чи нэр өмжлөө санагдчихлаа. Ханаа тэндээс гадаадаас нууц цагаар гэж ингээд гадаад байдаг найз руу баа. Айн дэц толч өөдөр дотор ахлаг өгдөг тийм. Имэгтэй байсан гэсэн дотор ахсан. Бартерлцсэн юм а гэдэг чи юм баа. Гэтэ нэрэл яг пиастер бикини зураг авалт дээр бол тийм л бодсон. Яг хуу ицэн л тээ маш их ицэн ингээд тэг амьдралтаа ингээд яг хуу уулбал явцал ингээд нилэн бас арьсаа нилэн гаргадаг шүү дээ тий. Миний хувьд бол ингээд
арса баг гаргах тусам одоо нэг энэ тэгцтэй юм хэтэл ингээ гол байдгийм санагдахгүй ил гаргах тусам жоохон одоо би тийм хүмүүсийг тэгж хэлээгүй гэхдээ ингээ жоохон хямдхан ч юм шиг өөрт мэдрэгддэг энэ тий тэгж мэдрэгдээд байх. Тэгэхээр нөө яг тэ нэг бикини хийч нэг ийм хэл юм баг штэ ийм юм ийм юм баг болсон гаргарч юм бас хэцүү мөлий. Гэтэ өөрийгөө яаж нөгөө зөргөжүүлсэн гэхээр би магадгүй дахиад хийчих юм бийтэй байхгүй. Магадгүй спортч ялангуяа риск гэдэг шүү дээ тий. Одоо ингээд лагийн хилчлийн бэрхшил авцсан тий ингээд аюу хэцүү ингээд ийм хэцүү юм руу унах магадлал одоо ингээд дээсэн дөрөн дөр байдаг тий. Маргааш гарал иш гэлтэрч нь бол төлөө гараа хуглаад тий хэдэн сар гівчгийч мэдгүй тий сууд тий. Хасын тогшд ингээд. Тэгэл ийшээ зааланд очивол бэрхтчих хинч мэдгүй шүү дээ. Тэгэхээр яг одоо гой байгаа дээр ийг юм хийгээ яваад тэрийг нөгөө нэг сош сувууд дээр бас ингээд хатгалаа. Сошлыг чинь бас арай өөрөөр хатгалж болж штеп. Одоо ингээд стори энэ 2018 оны стори энэ харахад бид ингээд 400-аар дарах штеп байсан тий. Тэр үед юу хийжсэн гэдгийг ингээд заримдаа хардаг. Тэгэхээр тэр үед л хүртэл ингээд одоогийнх шиг байсан л байгаа байхгүй хандаа. Ингээд тий Японд юм байд юм байна манайхан. Одоо би бэлтгэлтэй явж юм манайхан ингээд стил тийнд байгаа хүмүүсийн манайхан ингээд яриас тээ тий. Гэтэ миний сториг одоо баг 10 үздэг гэсэн юм уу тэр үед. Гэтэл одоо яг тэр чигтээ ингээд байнгут хүмүүсийг жаахгүй би одоо ингээд тэгээд 50 дэмээр авахдаг таахштай олчвол ийм өрийн хөрөх хүн ерөөсө харч байгаагүй тэр л дээ. Хамтарч ажиллаж байгаа газрууд дээр очивол митинг өтөх юм гот. Хүүх одооний ингээд уучлаарай. Гэтэ 100 мянган таахштай ингээд хүн инфлюенсер байх юм бол зүгээр ингээд л дээ. Одоо нөгөө шилээ зүгэл нөгөө төрөний цариг гарс ингээд л дээ. Аа за. Аа. Асан дине. Юу юм шүү. Юу ч тэгэл байдаг гинэ. Яг би тийм бүдгийн хэлэг үлдээ. Гэтэ нэг тийм байдаг. Гэтэ нөгөө би болоор нөгөө жигнэрэ байх гад ингээд хүмүүсээ хайрладаг юм байл л да. Тэгээд юу ч хэлэх гээд байгаа мэдгүй. Гэтэ ингээд хайрладаг байлаа. Би үнэн шүү гэж. Бид нэр хүмүүсээ амар их тэгдэг те. Яг ингээд юм яриад үтсэн чинь чи чи ийм юм байсан. Ерөөсөө чамайг ийм хүн гэж бодсонгүй гэдэг. Тин. Надаа хүмүүс амар тийж хэлдэг шүү дээ. Алтан гэрлэн гаднаасаа жоох их цантай харагдаад яриад үцгэр хөвчлөлтэй гэж хүмүүс хэлдэг. Хүнти амар их цантай ингээд яргуур ийм тийм хизүү мэтүү ингээд хүмүүс надаас тийм харьцаас жоохон цэрэгдэг маягийн гэж хард юм шиг байна лээ. Тэнгүүтээ яг л дараа. Нөгөө нэг нуруу нүвдөө тэрлүүгээ ингээд байхгүй юу да. Яруус таамир л биш. Тийм хүмүүс амар их тийж хэлдэг ш нэрээ. Тэнгүүтээ яг харьцаад сүмж чал өөр хүн байсан байна. Болцоож үзвөө сүлийн үед шин он гарснаас өрч та шин он гарснаас өрч болцсонгүй болцсон гоё болцоо амьдралтаа хийжсэн хамгийн гоё болцоо одоо мэдэрч та нарыг бас гоё залуугийнхэн дагт юм чинь бас иймэрхүү талаас бас их сонирхож байж магадгүй нэ цөхөн юу би гэр бүлтэй шүү дээ оо тийм үү тийм шүү дээ хүүхдтэй хүүхдтэй аа гоё болцоо нэтэл байхгүй юу чинь жоо төмс ажилгүй шүү дээ Яа ба. Галууч зөрөн одоо байгаас тэ. Найх гэж бол бичдэг шттэй. За, энэ дээр тухтай ярмаар байна. Нөхдүүд ээ. Та нар одоо яагаад юм төмс юм бэ? Аль камер руу харах уу? Тэр камер л. Аишин нари. Энд ингэж байгаа байхгүй юу? Хэрвээ тэ ингэ болцож байгаа бол одоо ингэ чамд 2000 байгаа араас нөгөө найр харах чинь буруудаад ингэ дуу явна заяа. Дуу л тгийж яваа. За, кат. За, баса. Ингэж байгаа байхгүй юу? Наттай намайг ингээд л крашлт юм шиг байна. За ингээд бодоод үзэл байж. Төсөөлөө заа. Намайг ингээд болсон дүрх гэдэг. Яагаад хаа яг хайчт юм бэ? Тэ. Хай унтаач гэх. Хай унтаач гэх. Гэхдээ унтаач байхгүй бүр хай. Агүй хай дажуу залуу бол ингээд харагдаж шээ. Яа хаа яг хайчт юм бэ? Бас тэ жоохон цааш ингээд тэ хандаг юм бич юмгүй бүр хайчт юм уу? Гэхдээ хамгийн гол нь ингээд өөдөө сая хэрч бид одоо хай хэлэх юм. Чи зүгээр харчдаг гэж хай гэгүү байхад ч юм бас амар урт юм бичиж болохгүй шүү дээ. Гүүг ингэх байхгүй. Одоо ингэдэг за миний харцаа. Ингэх ёстой байхгүй гэж үл. За ингэ уцаа гаргаж ирлээ. Би ингэ дээ юм харлаа. Тэгвэл ингэ хай гэсэн мангууд би ингэ уцаа гарчаад хай гэж дарыг нь явцдаг байхгүй. Би бол тийм төрлийн байхгүй. Аа хай гэж аа мэн да хай гэж дарыгаа үнэ шалгаж. За хай гэж бичихгүйгээр зүгээр л өөрөө энэ чинь хай гэж лөө. Яг амар их ингэ чат ирэнгүүт юм шүү. Юу нэл одоо ингэж тэ би тэгж бодохгүй эрэгтэй хүн биш тэ байгласаа ингэж тэ ингэ дайчин юмыг ингэж тэ олдлох одоо тэр өөрийг болгох энэ тэр залтайстэй та нар хэлэж үгүй тэгтээ угаасаа хизээч зүгээр хай гэдэг юмн дээр бол тэмцээ харилцаа үүсэхгүй штэ
Тэгээд одоо чи зөвхөн аги битээр ингээл хоорондоо ингээлтэй харилцахгүй юм гэсэн чи би аги ингээд жоохон дайжуу залуу юм байл гэж амьдрал дээр хардаг зэрэг. Тэгэхээр чи аги зүрүүлээр ингээд хандаа гэсэн ямар дайжуу охин бэ гэж хардаг зэрэг. Тэгсэн чи аги надруу хай гэдэг юмгуут миний шууд нэг их цаа хөдлөлт юм хас тий. Ойлгож байна. Ойлгож байна. Тэгээд би ингээд агуу дайжуу таалагддаг гэсэн нөгөө залуу нь гэсэн чи ингээд хай гэх юмгуут нь за нэг хай дээр чи явахгүй шүү. Яг үндэ ийм байдаг шүү. Эмхтэй угаасаа сайн уу? Хэдэж нэг хай дээр явахгүй юм байна угаасаа. Ингээ бодонгууд зүгээр хай гэл ингээл яриа эхэлчдэг болвол пик ап лайн гэж юм хэрэггүй шүү. Наа, үгүй шүү. Хай дээр хизээч явахгүй ямар ч өгтө. Та нар сонс. Тэгэхээр амар сайн пик ап лайн угаасаа хэрэгтэй. Тий, одоо чийлвэл аги та нарт пик ап лайнаас эхний гурыг хэлсэн зэрэг. Тэгэхээр санаг нэр гэж ингээд боддоо. Тэгвэл чи хамгийн их зүүж бичих үү? Хай гэж бичих үү мэж тээ. Тэг хай хайш дургу гэж бодчих. Одоо тэгвэл чи үүч. За саяны хай батгахыг заяад үлээ. За аги над руу хай гэлээ. За би юу гэм? Амар хай гэдэг. Араас нь за бодоод үзье. Хай өдрийг сайхан өнгөрүүлж гин үү? За жишээлбэл тэр чинь ингээ асуулт болж штэ хай чи надад таалагдчих юм те тэгэхэр чи ингээ өөрийгөө нэг тодорхой хэмжээнд илэрхийлчих чаас тэг ингээ хай ажлын сал байна гэдэг ачаа юм яаж яаж ойлгомжгүй хай гэдэг аахгүй тэг хай зургч нь гоё гэх юм болоо за за хай чи надад таалагдж байгаа гэвэл гоё юм уу хай чи надад таалагдж байгаа гэвэл чи бас жоон кринж байгаа те жоон кринж а ядаж асуулт асуу гэдэг байгаа штэ тэнгүү чи надад таалагдж байгаа арагшаа хайх гэдэг тодорхой байгаа штэ за хандаа дээр одоо ингээ гурван Петлэн ята. Ой. Зүгээр яах вэ чи? Come on, come on. Манай аяи их нэр ойлгох хоо. Би нүг амд нь байна. Чи тэнгэрээс унахтаа өвдсөн үү? Тэгвэл яах вэ? Унахгүй юу? Гэв. Би зүгээр тоглож байгаа шүү дээ. Тэг чийлэл угаасаа хин ч хариу өчгөө. Гэтэ яг уу трийг тоглож ийн ингээ жоок хийж ийн гэж хүлээж авах хүн гэдгийг нь мэдчихвэл Окей. Гэхдээ ингэж амар тэнэг би зөв хөвгөлтэй байх гэдэг тэнэг мэлэн шүү дээ. Тэнгүүд жигнэсээ наа тэнэг гэж бодсноо. Бодсноо жигнэсээ тэр асуултанд нь хариулаад өгдөг хүмүүс өөрөөсөө амар тэнэгтэй. Гэхдээ саяных дээр нүг хин тэгэж асууж байгаа нь бас чухал болж байгаа. Аа бас тийм. Тийм аагийг би сонирхсан маа шүү дээ. Би аагийг сонирхсан маа дээ амьдрал дээр ингэж аа ийм зал байдаг гэдэг юм ч юу. Тэнгүүд өөдөөс чи тэнгэрээс унахтаа өвцснөө гэвэл тэр надад таалагдахгүй. Тийм. Тэнд ингээд ядаж ине. Эмэгтэй хүн нэгээр нь сонирхж байгаа юм байна. Гэж үгэл дээ. Тэнгүүдээ тэр нь яг уу магадгүй follow back гэдэг ч юм уу тийм. Ингээд одоо ингээд сошиал юм чи хөгжсөн маа шүү дээ. Ингээд сошиалор танилцсан юм шиг байна. Тэгэл над руу тийм наг дагцсан байлаа над руу тийм дээ ороод ирлээ. Тэгэл зургийг марсан ч нөгөө амьдралтай харсан гэж залгу байнгут мэдээж тэнэг юм шиг те тэр хүн надад таалагдаад үнхээр гой залгу байх чинь над тийм юм ашиг гэдэг ингээ бол жинхнээсээ төмсөхгүй. Тэ за хоёр топик лай. Үгүй яг пик ап лай ер нь бол заяо. Одоо маань яц хүлтсэн байгаа. Одоо нөгөө нэг амьдрал юм хүн байлж байхгүй. Тэр чинь юу амар пик ап лай гэдэг чинь ситюэйшнл аахгүй. Тэрнээс чи зүгээр ингээд байгаа гурван лайн миний best 3 pick up line бол энэ нэгэд ингээд тэгсэн ингээд тэрийг хүн болгон дээр ингээд авах юм бол байдаг шүү та яг айлхын нэрэд байдаг шүү situation энэ одоо ингээд тэгээд тэнгууд яг одоо яа би бүр амар шинжлэх ухааны ингээд өөрөө охин мохин найралтын мастер юм шиг тэнгууд яг эрэхтэй хүн зүгээр л ахгүй таар тэнгууд зүгээр л одоо жишээлбэл хандагийн ямар үед бичих гэж байгаа нэ ямар үед нь орох гэж ямар сторийн дээр нь яаж орох гэж тэрийгээ яваагаал тэрэн дээр нь юу зохицох уу гэд тэгнүү гэхээс биш яг тэн дэ одоо жишээлбэл авигийн тэ ингээл би одоо жишээлбэл нөгөөнийг авахын нюд зураг ингээл амар хийцэн байл штэ тэг тэнгуу тэрэн дээр орж ирсэн ээ ё your sexy mexican юм бол би бас тэрэн дээр би энэ хүнд миний биелж чухал юм уу гэж бодсон штэ Энэ хүнд миний гадаад төрх юм би хаа энэ юм чухал юм уу? Миний хувьд бол ингээд жоохон оюун ухаанд те ингээд юмд хандж байгаа хандлагын ингээд хараад нэг юм хараад хэсэг 7 оноо ч юм уу 2 оноо ч юм уу гэсэн. Хандлагын сонирхлын юм ер нь яг ямар гоё. Одоо жишээлбэл өөрлөнгөө татагддаг хүн дуртай юу? Эсвэл хоёр талаасаа таталцах дуртай юу? Эсвэл жоохон bad boy дуртай юу гэдэг ч юм уу? Яг нөхцөл бүдэрэл л хэлтэй. Гэтэ хамгийн эхлээд нөх харилцаа үүсгэх тэр хамгийн нөгөө эхлэлтэр бол намаг гэж байгаа юм чухал шүү дээ ер нь бол намаг илгүй ингээл харж байгаа нэг сард нэг биччихээл алгалчдаг болчтой байх юм бол за sorry те яа дэвэл хүн завыг гаргадаг хэрэг би тэгж хүн завыг гаргадаг одоо ингээл би маргааш ажилтаа ингээл одоо ажилтаа би ажил дээр уцаа арах цаг үгүй байлаа мэлээ бол sorry үнэхээр
үнхээр тэ өөрийнхөө эмгтээд би одоо залуу нь ингээл та дээр эмгтээ маань байлаа шүү дээ. Тийм гот энд хэдүүлээ ярьцлах хийжлаа гэхэд яг үнэндээ би тань руу бичгийг хүссэн бол энд тэ Hey babe, жоохон завгүй шүү. Удахгүй хэдэн минутын дараа бичиж пад. Энэ ерөөсөө 30 секунд үлдлэхгүй. Ингээс сэтгэл байхгүй сард нэг бичээд байхаар одоо хайшин нэг чихэр шидчихээ л наадхай идэ байж байгаа юм шиг байна. Өдөрт нэг ганцхан бичижээ талмаг болоод байл бас сонь тий. Тий сонь сонь. Эхнэр бүгдээ гэдгсэн штэ. Эхнэртэйгээ яаж танилцсан? Энэ талаар нь асуух гэж байсан. Яаж танилцсан юм шүү? Тэрийг нь амар сонирхож байна. Яаж танилцсан? Ямар pick up line? Яг алиг нь яа үгүй. Нэрв та. Ер нь бол Facebook-аар л танилцчихсан. Хитэнд. Гэтэ амар дээр үйд. Яаж найз болох нь мэдэхгүй заяа. За. Ягаад ч юм миний баг хамгийн анхны найзуудын нэг. Тэгэл ингээл зург мураг тий баг найз яваалсан гэсэн юм шүү дээ. Тий 12 13 оноос хойш найз. Тэгэл ингээл хараал яваалдаг. Тэгэл ягаад ч дотроос энэ охинтой ингээд уулзч молцоод явчихвал ер нь цаашаа болчих واخ та гэж бодолт өгсөн. Тэгэл хаяа юм юм бичээл бас стори сторин дээр нэг лай хийгээл линкээр бас нэг хаяа л хариу ирэн. Тэгэл хаяа хариу ирээл ингээл тэгэл амар урт явсан юм аа эн чинь баг 20 хүртэл нэг тэмдгүүл явчаа хаяа бичүүл бичээл тэгэл ингээл тэгэд уулзч молцох хэрэг байсаа уулздгүй тэгэл би бичээл манай найзын байранд байдаг гэсэн. Тэгэл найз маста уулзаал гадаа нь бид нар ингээл нэг машин хадаас ул юм өмөр ярьж байгаа гот ингээл өнгөөр явж таарч мараад тэгэл тэнгүүд би ингээл харангуут маань ээжүүд оо яа амин хараад байгаа мараад таа гэж мэгэл тэгж мэгэл тэнгүүд би аа чи тэнд явж ирсэн юм авч ирсэн үү энд чамаа катла мөн үзэн өхөр аа мөн зөнгөл ингээл жоохон сайхан бичээл тэгэл ингээж мэгэж явсаар агаал нэг уулзахгүй гэсэн чинь бас уулзахгүй молцохгүй Тэгэл pick up line болохгүйсэн байна. Яг ажиллахгүйсэн байхгүй. Эсвэл багтаад байсан байхгүй. Чизэнээс яг ажиллав. За тэгээд. Тэгэл нэг удаа уулзах боломж хараад тэгээд нэг хоёр өдөр уулзсан юм аа. Тэгвэл би бас нэг буруу юм хэлсэн. Ёо. Буруу юм хэлээл шууд тэнцээ шууд сарын шууд free зилэгч байгаа юм чи. Шууд ингээд time авчиж байгаа юм чи. Ёо. Яг чухал үе нэг л шүү дээ. Ерөөсөө яг тэр татах үе. Гэхдээ амар сонио. Эхлээс өрөм хэр удаан байх гэж бодож байна. Тэр амар сонио заяа. Би яг ажиллаад хараад нэгэн би ажил дээр оройтсон байсан юм аа. Тэгэл яг уулзахаар болоод тэгсэн чинь яг нэг хүрэлэн мөрөлөө орчоод харьж гээд жоохон будаг мудаггүй тийм байна мэн гэхэн. Угүй хамаагүй би бол тэгтээ тэр уулзах чинь бас яаж шв. Би бол чамайг ямар хөөрхөн байдаг чинь бол мэднэ. Хөөрхөн багтаа хөөрхөн байж чаддаг чи. Одоо ингээд зүгээр юм юм яриад юу ч юм л ячи. Тэр гадаад төрөгч юм бол одоо чухал шээ. Тэр чинь ингээд окей болсон болохоор одоо зүгээр ингээд нөгөөтлөгий чинь л харах гэдэг гэдгсэн чи. Би ингээд өстө будаггүй яц хийц явж ин мавчин ингүүтэй окей уулцах болчих жоохгүй. Тэгснээ амарсэн яг юс өнгөрч ийсэн. Тэг би яг ажилла тарал ажил дээр нилээ оройтсон. Гэрийнхэн үдэн ингээд очисон чинь яг хотголын ордынх нь энд л нэг цэцгний дэлгүүр байдаг заяа. Юс таадаг дэлгүүр. Юсэрд ягаад чи онгорхой байж идэв. Тэгэл би яг гэрлүүн яг ингээл алхаал орчсон нүдэнд энд очих хөстэй байснаа шууд энэ дэлгүүр лөө орсон чинь хаацсан гэдэг ч жоохгүй. Тэнгүүд нь би юу ачаа баримт баримт авахгүй зүгээр бэлнэр өгчээ ганцхан шиг сарнаа өгчих гээд тэгсэн чинь үгүй мүгүй цэцэг зарахгүй марахгүй гэжсэн аа. Би зүгээр л дансруучи ингээл шилжүүлээл нэг л цэцэг авчин баримт баримт одоо юу ч хэрэггүй зүгээр гоож нь мөж нь гэдэг тэгсээр нэг цэцэг авахгүй. Тэгэл хаацсан дэлгүүрээс нэг цэцэг аваад яг уулзахтаа энэ шүүдээ залхуусаа. Угаасаа тэгстэй би ингээд нөө ажилла тарцсан байгаа болохоор яа ингээд амар гонжтой. Бараг шинжилд орох гэж юм шиг л амтан байгаа байхгүй юу? Ингээд гонжтой. Аа. Хэдэн цаг дулаахан? Дулаахан дулаахан 109. Тэгэд тэгэнгүүтээ ингээд амар гонж маш тэгснээ ганцхан шиг сарнаа барьцаа очиж байгаа. Тэгэл өгөөл. Ингээд зоны орой нэг сарнаатай нэг гонжтой залуу тэгснээ нэг юм гой дулаахан тэ орой. Тийм тэгэл нөгөө сарнаага өгөөл. Тэгс ч өө мөө стан гулцаа цэцэг мцэг гингүүт нь харин ягаад чи энэ дэлгүр чи ингээд таацсан маа. Яг нөгөө түүхээ яриад ингээд ийм боллоо. Хов заяа л энэ цэцэг чамд очиж өглөөдөө би биш. Оо. Тэгээд нөхцөл тахгүй юм анайхаа те. Тэр нөхцөл. Тэгэл гадаа нь ингээд баахан юм юм ярьц сууж байгаа л дараа нь нэг уулт сууж муугаал тэгж байгаа л. Тэгээд тэгсэн чинь бас жоохон алга болцсон. Тэр уулзалт нь анхны уулзалт юм уу? Тийм анхных нь. Тэгээд бүгдийн нэгдэг гэдэг нь болохоор зөв юм таарад байдаг гэсэн болохоор. Тийм таардаг мардаг. Тэгээд яг тэ тэр чинь зураг мурагнаас нэг хөөрхөн болохоор л ер нь би бичиж байгаа шүү дээ. Тэрнээс хөөрхөн биш л бичихгүй шүү дээ. Тэгэнгүүт чиний гадаад үзмч юм бол угаас надаа хангалттай чинь би мэдээд ингээд чамаг уулзъя гээд байгаа. Одоо ямар ахчих юм. Тийм. Гой бахта ямар байх чинь бол би мэдчихэж байгаа зүгээр одоо ингээд л уулзъя гээл. Тэгээд л тэгж явж байгаа л тэгсэн чинь бас нэг
дараа нь бас тэр чинь яг уулзч молцохгүй ингээл миний ингээд сэтгэл зүй баг ингээ хүмүүнтэй уулзахд бэлэн биш мэш те би ингээд ментал хилдэд ингээд кэр хийх хэрэгтэй мөртэй л та уулзахгүй байхгүй тэгэнгүүт тэгэл би чиний ментал хил чи ингээд сайнэр нөлөөлнөхөөс би муугар нөлөөлөхгүй ээ. Би барыг чамайг эдгэж өгч л чамтай уулзах гээд ах чи мах чи ингээл тэгсээр агаал сүулт нь дахиж уулзаал. Тэгэхээр эрэгтэй хүнээс хүчин чармайлтаа аюу их хэрэг болдог байх нь шүү дээ. Эмэгтэй хүн ер нь жоохон холдох төлөвтэй тийм үү? Тэмүүд эрэгтэй хүн яа ингээд зуурлалтаж татаж зунгаарлаж ээжэл яг тэр харилцаа бүт. Тэгэхээр зөв үйдэн зөв юм ярьж байна тийм. Тийм саянийхтэй амар сонио. Амар сонио. Угаасаа би нэг тийм мэдрээд төсөөхгүй. Яг ингээд харахаар энэ охинтой л баг ингээд үерхэж мөрхчүүл ингээд баг болчих байх та гэдэг сонио мэдрэмж байгаад төсөөх. Тэнгүүд бас амар ихт би ингээд одоо залуу хүн багтаач гэх юм уу? Яа ингээд юу яаж чадахгүй? Явчаад байгаа. Тэнгүүд яг ингээд болоогүй багтаа бас ингээд уулзч муулзаад ингээд хоёрын оронд ихтүүлж чадахгүй ингээд л ингээд яваад төсөөх. Гэхдээ ингээд би хаяа нэг бичээл ингээд гэтэ тэр чинь ингээл би дундуур зөндөө юм болж байгаа шүү дээ өөр хүмүүнтэй уулзсан нь ингээд таньдаг болсноос хойш. Тэгээд нэг уулзаад ингээд нэг үерхэж мөрхэж эхэлчүүлэх юм уу? Ингээд дараа нь ингээд надаа ямарч тийм сингл амьдрал үлдэхгүй. Тэнгүүт бас ингээд яг эрт уулзаж болохгүй ч юм шиг тий. Тэгээд ямарч зөв уулзвал ингээд болчих ч юм шиг нэг тийм мэдрэмж байдаг байсан сайн цаасаа зүүн сайн. Тэгж байгаа л яг ингээд бит хоёр яг уулзаж эхлэв. Тэгэл амар хурдан. Бид хоёр баг үрхээгүй дэ шуу суут чигш. Эсвэл насан ч тийгс таарсан юм уу? Эхнээсээ мэдрэл бас нэг ховь заяа гэдэг шиг. Тэгэл тэгтсэн. Бид хоёр яа ингээд уулзаалт эхэлсэн чинь карантинлцсан байхгүй. Тэгээ карантинл гэсэн чинь би тэгэл яа чамайг харахгүй 14 хоноо морноо мэдэр мэдэр гэл тэгснэ үүг нөө. Тэгэл тэгэл тэнгүүт нь би зүгээр азаа үзэж байгаа байхгүй нэг тоглоомор хэлж байгаа юм шиг хэлж байгаа юм шиг. Би баяр хойлоо шууд манад амдирчих юм уу амдирчих юм уу гэдгсэн чинь нөгөөтг нь ирээд авах юм уу гэх тэгэнгүүт нь би тэгээд хараа яриад байгаа юм. Тэгэнгүүт нь би тэгээд би нэрээ очлоо штэ гэсэн чинь. За би тэгвэл хופцоо бэлдчихье гэл. Тэгэл шууд яг карантинлахын өмнө очиж аваад шууд би ч угаасаа ганцаар амдирдаг юм чинь. Тэгэл шууд манад ирээд Тэнгэр шиг гэсэн баха тэг фэйлд бол тоглоом гэлчээ. Чич бүлэг аваач. Тэсээ карантинаар зөндөө хасууд төрсэн баха миний бодлоор. Эргээр хосоод ус нөлөөсөн байна. Тэгээ нөгөө нэг би бас түрүүлээс ингээм хамт байж ирсэн тэр хүмүүс мэдрэмж байгаа шүү дээ ингээд. Хамт байхаар кринжлэт байдаг бас нэг хүмүүс байж шүү дээ. Инээрийг таардаг хүч юм шиг те нэг юм. Хасах нэмэх хоёр ингээд. Биш хасах хасах ингээд түлхэлцээд түлхэлцээд нэмэх нэмэх юм шиг түлхэлцээд. Тэр нөгөө юм хасах нэмэх байж ингээд хамт баймар санагдчих нэг хосын харилцаа шүү дээ хамгийн гол нь. Эргэдэ эмэгтэй хоёр хүн нэг гэдэг байгаа шүү дээ. Тэгэхээр ингээд түлхэлцээд байлаа өгцөөх. Тэр мэдрэмжийг олж авах нь Тэр нь бол карантин аа найсэс энэ. За, тэгвэл киноны хариултыг авъя. Тэг кино гэхэр чинь толгойд юу орчихгүй шүү дээ. Дуртай кино аа. Хайрын? Хайрын дуртай кино. Гэтэ би нөгөө нэг K-drama аяг үздэг. Японд хад нөгөө 8 жил амьдарч шүү дээ. Тэгэнгөө хүмүүс тэгдэг байхгүй. Жи аниме амар хүздэг үү гэдэг. Мэдээж аниме үзэн. Гэтэ нөгөө нэг хүн тэгдэг шүү дээ. Хажууд хэлтэнцээ мэдхгүй гэдэг шиг. Японд хад ингээд аниме нэг үзэх сонирхолгүй. Өдөр болгоо л гэж хасагч дээ. Өдөр болгоо л ингээд комбини нэгтэй гэвэл юм ер нь оронгот. Тэгээд сайн нэлийн юм байгаа шүү дээ. Сайн нэлийн марс. Тэгээд гот ингээд манга битүү үрцсэн энэ төр. Тэгээд одоо нөгөө бүтээгдэхүүн өнтөр бүгдээрээ ингээд анимент байхад би хүздэг. Тэгээд К-драмагийн хүздэг юм аа. Солонго сайрын. Тэгмээс нөгөө сүүлийн үед ялангуяа үнддэг юм байх юм бол амар хөөрхөн толгойн том болгож болгоо тээ. Зөнгөлж өглөөлөл ингээд пинк гэсэн wink гарч ирж байгаа. Тэр амар хөөрхөн шүү дээ. Тэг тиймэрхүү кино аяг үздсэн болоод ч тэр нэг юм Ата аягаар жишээлэлээ хэд ингээм амар кул өндөр ингээл юм те ингээд дөрөө олцсон ингээл те карьертэй ингээл зал байлаг хэд ингээл амар хажууд байхдаа зөвхөн натаа амтахтай ингээл ингээл гэж ингээл те ингээл магар магар юм хийнгөө тэр нь амар кьют санагдах болов гэж зүг бодож байна. Түүнээс нэг киногоор дүр хэсгээл би тэр дүр дараа л ингээл тэгээ жоохон яг үндэ ингээл тарих маслаад одоо яг орж ирэхгүй байна. Гэтэ надад сайхан нэг юм тохиолдох юм. Тэгээ би тэр хүнийг ингээд энийг үзээд ингээд кринжлэсэн гэж хэсгүүл юм л та. Гэтэл ингээд 5 өнөг хамт амралтанд өвчөөд тэр хүн тэгээд би ингээд танихгүй хүнтэй байгаа хгүй. Тэгээд над руу ингээд хамттай хамт надтай уулзмаар ингээд илэрхийлж байгаа юм шиг байна. Гэтэл ингээд тэгээд би ажил мэслэ хаяа шүү дээ амар. Оо чи чи. Тэгээд 5 өнөг явчаад ирэх юм аа шин тэг. Тэгээд 5 өнөг яваад юугаа чи хийх юм. Тэгээд очиод би бинаа хараа цай уу. Сайн таньдаг хүн дэж гэсэн юм уу? Юу ч уулзаагүй.
Тэгээ нэг юм мэдээж мэддэг хүн. Тэгэн гоот ингэж зэн авир сонин санагдахгүй юм би тав юм. Тэг штэ. Тэр жоох ингэ надад. Сайн миний түүхийг сонссон байсан юм шүү. Шууд очиод аваад цуг амдрийг гэдэг. Хүшээ за за. Юу ч 5 хоног цуг амдрийг үтээ авахгүй юм. Асуухад үтээ. Тэгэх нь нэг тэрийг аяг боловсан асуусан л да ингэ. Би чамаас ингэ гинт ийм зүйл асуужаар буруугаар бити бодорой те. Гэтэ ингэ би бас би өөрөө ингэж явах сонирхолтой байгаа. Тэгээ хэрвээ чи хүсэл ингэж join хийж болш шүү. Тэгтээ хүсгөө л ингэж үрээ гэсэн. Тэгтээ яг тэр мөрийг хасж агаад 5 өнөө хамт явчаад ирээ. Гараа шидчихээ гэх юм бол бас тэгээ. Гараа шидчихээ. Явчихээ гэдэг бодож юм. Тэгээ хэрчүүд ер нь жоохон мэдрэмжтэй. Мэдрэмжтэй. Тэгээ жоохон ухаалаг. Одоо ингэж багасаа л гэж бас үстэж тэгээ. Бүх юм ингэ хүчлэх бас аюул хэцүү л дээ. Одоо ая дээр жишээлбэл ингэж дэлгүүр ингээд ажил таарал тэгээ тэрийг нь ингээд бас анзаарсан байхгүй бүгдээ тийш аваад ингэвэл магадгүй баярлалтай ч юм уу нэг хувь зохиол тэгээ тавилан гэдэг шиг гоё ингээд бүх юм болол өрнөлөг байл мэдрэмжтэй л байх асуудалтай тийм жоохон анзаарахтай жоохон мэдрэмжтэй тэгээ тэр хавгийн гол нь намаг л гэдэг ирхэн байхгүй бол юм үндэ хэцүү шүү дээ би юм чи аа одоо ингээд жоохон карьер өмнө аа шүү дээ ер нь бол одоо нөгөө хүчрэх юм ихтэй гэдэг юм уу те бие дага явц юм сахуугийн өвч тэр ингээл ментал сэтгэл зүйн өвч гэсэн жоохон одоо тогтвортой чааши би ч ийм л те сая одоо сая өөртөө харсан гэхдээ ерөнхийд нь өөр өөр аваа явцдаг болцсон тэгэхээр хин ч ингээл нэг амар тэр одоо асуудал дээр асуудал гэх юм уу те хүнийг асуудал гэж яхаж чааши гэхдээ ингээл амар хэцүү хүн авчирчаал тэр тэрдээ нөхцөлтэй бол ингээл гондоол гэл драма тоглож байгаа шиг ингээл токсик өрөөд гэл бас ч хэцүү шүү дээ тэгэхээр ой болгочод та нэгтэй байвал та нар хаана байна аа гарч ирээч юм би тасаа олон юм ярьчлаа гэдэг. Гэтэл угаасаа л яг таарах хүн таарахгүй хүн гэж яг байд юм шиг санагдчих ш нь надаа. Үнэхээр байгаа. Яг гээд би ер нь амар токсик баха чигшг амар тэгэл ч өмнөх ингээл харилцаа дотор ер нь жоохон амар токсик байгаад байгаа юм баггүй тэгэнгүүт би өөрийгөө ч токсик гэж бодол нөгөө хүнээш токсик гэж бодоод байсан чинь sorry нөгөө single inferno-гийн хин блэ мэдгүй тэр мэй чинь би үзэхгүй болохоор тэгэнгүүт яг ингээд зөв хүнтэйгээ байнгут гэ би нэг токсик биш ингээд юм дотор нь байгаадсэн тэрийг ингээд өдөөж яг ингэж өгөх хэвээр бас нэг токсик хүн таарчвал ингээд тэгээд өгд юм шиг байлаа тэгэнгүүт одоо би ингээд бодож байгаа одоо ингээд амар 50 харилцаатай ингээд байнгут нэр баг тэр хэрэлдэжсэн юм болов ч гэж баг нэр хэрэлдэж байгаа гэж тэгэнгүүт заа би чим бас тиймч яхаа алдсан хүн биш юм байна. Оо тэгэнгүүт би бас өмнө токсик гэж боддог байсан хүмүүсээ бас тийм амар юу биш зүгээр л бид хоёр л таарахгүй байсан юм байна гэж бодож байгаа байхгүй. Тэгэнгүүт нэг таарахгүй харилцааг ингээл хүчлээл ингээд байх нэг шаардлагагүй байхгүй. Таарахгүй бол ингээл тавиад өгч хүн болгон хоорондоо таарах албагүй байхгүй. Аа хүн болгон таар хоорондоо таарчдаг байсан болов уу хүн болгон л ихний уулцсан үнтэйгээ ингээл болгоод явцсан байна. Тэгэнгүүт яг заяаны хэн мэн те соул мейт гэдэг ойлголт тгэл гарч ирэхгүй. Тэгэхээр яг таардаг хүмүүс байгаа, таардгүй хүмүүс байгаа учраас тэр чинь нэг хоёр паслыг ингээд өгдөл ингээд гэдэг нь шүү дээ. Тэгэнгүүт хүмүүс ингээд тэгээд өгдөн шүү дээ. Гэхдээ нэг нэгэндээ уусаад ингээд ёстой жолоос гаргаж ич харилцаа бүтэн мөтэн инээ тэр яагаад тэгж харилцаа зовн байд тэр харилцааг бүтээх гээд байгаа юм те. Зовхгүй харилцаа нэг газар байгаа байхгүй. Би бол тэгж боддог. Яг их хэстэг юм бол ирж л ахлахгүй юм тийм камерлаа ораад зөвлөгөө нэг зөвлөгөө өгдөг сайнх тийм үгээр гээд sorry нооник юу яавал гоё юм шүү одоо их нэр нь үтчихээш гоё би бол тийж бодохгүй ингээд төрний зураг авалт дээр жишээлбэл намайг дэмдсэн гоё хүмүүс байгаа штеп гэрэл бэрдэг хүмүүс тийм би ингээд яг ихтэй баярлж юм балканаас та анар нэгтэй баярлж юм ингээд нэр нь энд гарвал ингээд намайг сонсвол бас баярлах болов гэж бодож байна хартий шүү утгагүй тийм А тийм дээ бодохгүй л би одч нэг тэгээ баяжлууд итгэ. Тэрнтэй адилхан. Хөө нэр өгтөө. Ер нь үзээд баялгахаа. Гоё юм хэлээч. Оо хичээд на. Оо. Тэгтээ нэрээ. Би ягаад алтан гэрлийг дарж хорсож өгсөд байгаа вэ? Энэ талаас нь гэрэл өгсөн бохгүй тэгээ хорсож сарын нэхгүй. Тэгтээ нэрээ. Амар самжина. Байрлцсан тэгээ дуулцаг нилэн хид тончлоо. Одоо бид нар ч нөө яг. Тийм яг лиги үеэр ингэж явж байгаа болохоор тэгэд санаж хашуул гэж хэлээ та. Оо.
Юу хэлээ л та гоё гэж санжинал тэнс юм уу ааш. Харин тэгэл би санжинал гэж хэллээ штэ. Санжинал. Аа болохгүй юмсна. Гоё штэ. Тэгээд ядчихт манай хүүхд надтай амар адилхан. Амар адилхан. Тэг яг хоо ингээд хүмүүс адилхан байдлахан гээл ээж мэж адилхан гээл ингээл байгаа штэ. Тэгсэн чинь нөх ингээл яг бүр амар адилхан гэж ингээл бас ухаахгүй за адилхан даа л гэ бодоо яваад байгаа штэ. Тэгсэн чинь саяхан нэг миний яг нэг хоёр настай нэг зураг шүүгэнээс гарч ирээд тэгээд тэрийг угаасаа би байг мэдчихсэн юм аа. Тэгээд миний нэг тийм багын зураг байсан харсна гэдэгс чи хараагүй гэдэг. Тэгээд нэг шүүгэн олсч гаргаад ирдээ. Тэгээд би гаргаад нөгөө нэг юуныхаа зургатны хажуудлын серонт нь тавихгүй юу. Тэгээд ингээд харсан чинь яг манай хүүхдүүд чинь яг шүү. Тэгээд манай ихнэр бас яг дүүн тэгэхэд цугас тэр хоёр харснаа. Хүү энэ яг амар адилхан биш тэгээ ингээд хоёр зургийг ингээд хажууд нь тэмэрцээ ингээд харж байна тэгснээр амар адилхан юм байна. Тэг адилхан байхаар бас амар инээдтэй юм билээ бүр. Тэг уусаа ингээд одоо хахаар инээ төрөөд байгаа юм чи. Хайр үрэлтэй. Харин тийм. Би одоо хизээ хөх төрүүлээ. Хизээ хөх төрөх юм бол тэр юм. Манай хөхтэй аваа нэг юм бол. Ингээд нэг юм байхгүй юу? Sorry. Яра хими салж байгаа хүмүүс тас гэж мээрэн л дээ. Хиний хүүхдийг төрүүлэх үг нэг бас тийм байгаа ах тийм. Би бол гэж бодох гай амар гой царилгын залуу байгаасаа. Тэ миний хүүхд бас ингээд гой царилгын залуу гарах байх. Ухаалаг хүн байгаасаа. Бас ингээд хүссэн хүсээгүүдээ ингээд хормсоо мөн нийлэл хүүхд бүтэж байгаа юм чинь залуучуудаас хүүхд төр аягүй хариуцлагатай байгаасаа. Хүсээгүй жирэмслэлт гэж юм байгаа тий. Хамгаалалтын талаар хамгаалалт хэрэгэлдэг ч юм уу эсвэл илүү жоохон мэдлэгтэй болоосоо тийм ингээ зүгээр нэг уцаа скроллж байгаа хоорондоо ингээл тийм жоохон бэлгийн амьдралын талаар ч юм жоохон мэдээлэл бас ухацдаг байгаасаа их ч хүсэх шиг тийм тэгээд их нэг хайлттай илүү гоё болох байх илүү гоё одоо нэг нэг нэгээ таних уулзалтууд маш их шаардлагатай болно шүү дээ тийм ингээл агивдар маадгүй ингээл жишээгээ авал ярьж ил та түрүүнийх шиг тийм гот нөгөө түрүүнийх шиг надруу ингээл тийм тэнгэр сонгохтой өвцнө юм уу тийм би жаахан л гэж ингээл уулзлаа гэж бодоход тийм үнээр миний бодсон шиг бит хоёр ингээд нэг юмээс мэдрэмж авч чадахгүй жооч штэ тэгэхээр тэрэн дээр ингээд аюу гой цэвэрхэн нэг хүндлээд ингээд баглаа ань гой юм шүү ингээд хойлгой найзууд байцгаа те юм уу харилцаагаа гой доктортой авч яваад тэгээд юм гой хариуцлагатай байгаасаа гэж ямар хөсөд байгаа юм. Тэгэхээр нөө хүүхдэд ч өөрөө маш том хариуцлага шүү. Хүнийг бас нэг өвтөгдөхгүй байвал зүгээр те. Одоо манай хүмүүс түрүү алтан гэл хэлдэг шиг токсик гэж яриад тий салхаараа амар юм энэ хорвоод ирэх амар хамгийн болохгүй үнтэй уулзчаад салж байгаа юм шиг нөгөө хүндээ амар нөгөө трама гэдэг те. Үүсгчээр дараагийн хүнтэйгээ уулзахтаа амар хэцүү байдаг ч юм уу те. Тийм тэгэхээр ер нь би биндээс хайртай байвал бас зүгээр болов. Би бас сайхан нэг хүн өвтөгцөө. Би ч өвтгсөн, би ч өвтсөн. Аа, хоёлаа. Тэгэхээр энэ чинь 50-50. Баяр маш юмроо оруулсан. Тарахгүй бол тарах. Өтөр би биэндээ тарахгүй бол тэрийг гоё хоёулаа хүлэн зөвшөөрөл ингээл ингэж чаддаг баг. Тэстэй л юм шиг санагддаг та. Ярилцаж үзэх хэрэгтэй хаа, тийм. Ярилцаж хэлтэй. Ярилцаад үнэхээр болохгүй болтлоо. Бас ингээд би биенийг ойлгохгүй ус болоод бас ингээд хоорондоо тарахгүй нэ гэж бодсноо бас арчлахгүй нэгтэй тийм ямар болох хэвээр суудаа. Би миний нэг юм бод юм дах одоо алаг өмгний дүрмгий байгаа. Энэ талын төрчтэй уулаа энэ талын төрчтэй цав цаа одоо цэв цэгэрч юм байна л шүү дээ. Тийм гот нөх харах үзэг ямар чухал. Би яг цэгэр талаас нь хараад байвал тэр бөмбөр төрчтэй цэгэрлэхгүй юу гэсэн. Тэгээ би улаан талаас нь хараад байвал тэр ингээ улаан бөмбөг байхгүй тийм. Ингээд жоохон өнцгийн өөрчлөлт ингээ харангуут хөө энэ чинь алаг бөмбөг юм шүү дээ. Цэгэр улаантай юм алаг бөмбөг аа юм шүү дээ гэдэг асуудлыг жоохон ингээ холдуулаа нэг жоохон зүүм аут хийж ингээ харахгүй байл. Би ингээч юм бол гэл тоорыг харахгүй дээ. Аяыг харахгүй гэж байна. Маа жоохон хэвээс байна. Тэгээ намайг ч яг үндэ харахгүй шүү дээ. Тэгээ тэр асуудалтай байгаа ингээ тулгарч чинь. Тэгэхээр нэг юм зүүм аут хийгээ холдуулаа ингээ тайвангууд. Өө ингэ чинь газ даунаа байна. Тэгээ кофе биш цай байна уу. Чи хүмүүс сууж ингээ нэг юм жоохон ирүүл болохоо ло гэж боддог. Тэгээ тэрнтэй адилхан хайр дурлж ирсэн ер нь амьдралж ирсэн тэг ингээсээ л гэж үзсэн. Яг л нэг амар төгс амтан болчоод ингээд зөвлөгөө өгөөд байгаа юм шиг тийм. Ингээд гэсэн алдна, онон тийм. Зөндөө хүмүүст ингээд харилцаа үсэл өвдөөл, хүнийг ч гондоогоол
Ингээ одоо ингээд хүнд баярлаа гэж хэлж сурж гин, уурштгой сурж гин, өөрөө буулт хийж сурж гин, өөрийнхөө буруу хүлээж сурж гин те. Ингээд нэг юм гой байгаа болохоор тэгээ л гой үдчих байгаа хүмүүстэй энэ подкастаас олон хүн түрээсэйч гэж хүсэж гин те. Үдчих байгаа хүмүүс ширлэгсэйч гэж хүсэж гин. Одоогийн юм нэг юм үнэн зүйл айгүй үнцэгтэй болж байгаа юм шиг санагдаж байна. Одоо тийм одоо үе ирж байгаа гэх юм те. Дүнэр маань ч гэсэндээ ингээд ийм хот хот гэдэг үг яагаад тренд болоод байна гэдэг нь бас үнэн хэлсэн. Яг хүн ямар нэг юмыг харчаад хот хот гэд хаяад тэр нь цагаа зарцуулах болж байгаа юм. Тэгэхээр мэдрэмж байхгүй шүү дээ. Тэр хүнд ингээд үнэн юм байхгүй болсон болохоор яг гоё шудраг юм байв л те. Ямар хэрэгтэй байна мэдэрч байна. Тэгээд угаасаа л дүр үсгэхгүй гэхдээ одоо 8 тэрбум хүн дэлхий дээр амьдарч байна шүү дээ. Харах үнцг нь бүгдээрээ өөр байгаа. Туртаа амт нь ч өөр, юмыг харах үнцг нь ч өөр байгаа учраас нэг бие биенийгаа нэг их шүүхгүй те. Бүгдээрээ л анхны удаа амьдарч байгаа юм чинь тэгээд хизээ хин нь алга болохоч мэдхгүй байж байгаа шингээ нөгөө нийгмийн стрессээсээ болоод бие биенийгаа бас жоохон өвтгөж кайф авдагч төрлийн бас хүмүүс байна те. Ялангуяа доороос дүүнер маань гоё зөөхөн болж нийгмийг харах үнцг нь бусдаа харьцахтаа гоё хүндлэг гой харьцаатай байвал бас зүгээр. Миний нөгөө нийгмийн ухааны хичээлээс 10 жилийн нийгмийн ухааны хичээлээс ганц л өгүүлбэр үлдсэн байдаг юм аа. Оноо багшаа. Хүн өөрөө нийгмийн бүтээл. Хүн өөрөө нийгмийн бүтээл. А тэгтээ хүн нь өөрөө иргэд нийгмийн бүтээж идэг. Тэгээ ийм зохисгүй юм иргэлтэй байгаа даахгүй. Тэгэхээр бид нар өөрсдөө нийгэм стресстэй юм те Монгол улс хэцүү байна гэх юм уу? Эсвэл хүн нэг бүр дор доороо ингэж яг хайтахан байгаа те. Тэр нийгмийг 100 хүн байлаа гэж үзэхэд тийм тэр 100 хүн бүгдээрээ найс байгаад гоё нэгэн болгох юм уу гэдэг чинь бидний шийд авахгүй. Тэгэхээр нэг хүн хог хайж ивэл дагаад ийшээ хог хайх уу? Эсвэл тэр хогийг авч хаяад эй нэза гэд ингээ хоёлаа хамт найс авах уу гэл. Би ч ер нь бараг инфлюенсер юм биш үү? Яажсэн. Гэтэ ер нь угаасаа хүн хэрэгтэй биш байгаа. Юу штэ. Ингдэг гинэ би бас зүгээр нэг сонссон л юм аа ярьж. Аа Японд болохоро хүүхдээ өсгөхдөө миний хүнд бити саад болоорой гэж өсгдөг гинэ. Хүн саад болчлохгүй те. А тэгэнгүүт Монгол хүмүүс эртдэр үеэсээ яаж хүүхдээ өсгөхгүй яаж маачж явах вэ зүгээр Монгол хүний хандлага нь гэх юм уу? Миний хүний дор бити ороорой гэж өсгдөг гинэ. Тэнгүүд тэнгүүд тэр хоёр ингээд юуны ойлголтын зүрүү амар их байдаг аахгүй. Хүний дор орохгүй байн те. За машин барьж байхдаа би хүнээс урд явах хэрэгтэй гэдэг тийм үзэлч юм уу? Тэнгүүд ингээд японуудын болохоор би хүн цаад болчлохгүй гэдэг юм ч юм уу? Тэр яагаад тийм ойлголтын зөрүү байв гэхээр японууд ч жижигэн газар нутгтай. Эхнээсээ ингээд олон сая хүн нэг дор ингээд одоо хотын соёлоор их юм уу? Олон ингээд цуг байгаа соёлоор амьдраад ангууд тийм одоо ойлголт багаас нь өгч байгаа хгүй. Аа Монгол хүн яадаг гэхээр хол хол өргөн тал нутагт цөөхөн хүмүүс хол хол зөвхөн гэр бүлэрээ ч юм уу те манай өвлж байв хаварч байв те хажуудаа нэг айл байвал байгаа байхгүй л байхгүй ингээд цөөхөлөө амьдэрдэг тэгэнгүүтээ хизээ хоорондоо уулздаг вэхэр цагаан сар наадам гэдэг нэг хоёрхан баяраар хоорондоо ингээд бүгдээрээ уулзалтдаг ч юм уу тэгэнгүүт тэнд очихтаа яадаг вэхэр хүмүүс хамаг өнгөтэй өөдтэйгөө юу хагаад цайныхаа офцыг өмсөөд нүрээ угаагаа те нөгөө офцаа өмсөөд хамгийн гоё морио унаад ч юм уу очдог сайн сайхан явж байгаа хүнд харуулах гэж тэгэнгүүт би хүний дор орохгүй те сайнаа хүнд харуулна гэдэг тийм ойлголтын юм дээр үеэсээ явцсан. Тэр нь явсаар байгаа. Тийм тэгэнгүүт одоо бид нэр тэгж амьдраагүй бүгдээрээ ингээд одоо Улаанбаатар хотод жишээлбэл Улаанбаатарт тийм метрополитен хот болчлоо гэж байгаа. Тийм их хотын соёлыг яриад байгаа шүү дээ. Тэр чинь саяас илүү хүн амтай болчоод нөө метрополитен гэдэг сорн гэдэг. Тийм. Тийм болчих жоо болохоор. Одоо энэ философи солиод бас яг хүн цаад болохгүй амьдрна гэдэг тийм соёлтой болчвол тэр нөгөө нэг бүтээх гээд байгаа эрг нэг юм чи өөрөө аяндаа бүтэх байхгүй. Тийм. Сургалттай байгаа юу? Алтан гэрэл сургалт хандаа болохоор нөгөө нэг юм дээр бас ийм ааштай. На, бэршэр аа наа чи хэ хаан яа. Нэг англи хүнс мод гараад байна. Сургалттай явж байгаа бэ. Алтан гэрэл бас сургалт явуулаад байна тийм. Би хайх. Оо манайх болохоор зүгээр нөгөө багийн сургалт тэгээд хүүхдийн цуслан бас явуулт. Одоо бас нэрээ тийм winter camp гэдээ явж байгаа. Энэ зум бас амар олон хүүхдээ яг хэд гэлээ би тоог нь мартчихжээ баг 1000 зан хүүхдэлүү хамрагдсан. Үгүй нэг мэлмээр байна одоо мэдээллийн чанартай. Аа би ч одоо уул нь бол хасуу мегастарс клубын тамирчин байгаа шүү дээ. Аа тийм үү. Ингээ мэдгүй хаа. Аа магадгүй. Гэхдээ сая тэгээ багасаа ингээ явж исэн чинь ороод ирсэн чинь ингээд манаа өгш аваад ингэсэн чинь ингээд нэг ах байж исэн. Оо
тэгснээ та ихөө чи ихөө ингээд дүр ингээд тэг юм бол аа тэг тэнгүү чи ингээд яг манай баг дээр ингээд очиад байгаа юм ч тээ бид хоёр чинь тэгээд гой найзууд одоо манай бусад найзууд биш та одоо хүсээг бааж та дахиад ингээд дүр гэдэг ингээд ухраа болоо одоо даваа хэн төр гэд жилээсээ найзуу худлаагаасаа найзуу гэдсэн тоглол юм аа жигнэсээ найз оо хар багаасаа найз барин төсөл мэдхэт тийм ээ яг шудраг байдлаар бол би нэг дотны найзуудтай ингээд нэгэн зөвлөгөө одоо өгч ярилцах сонирхолтой зургууд одоо ингээд лагийн бэрхтүү үед ч юм уу би шууд санаа зовж юм чаа бэрхтээ мэдээл тэг яаж юм нийж ийнэ гэлтэй шууд нэг тийм найз хайр гэх юм уу тэг энийг амар кэрэлдэг өнөө цанц ингээд лагийн биш одоо шил даваах нуруу нүгдлөл ин тийм уу дага яаж юм нийж ийнэ гэл юм холбоотой байдаг тэг яраа буцаах гот Асуу магистрат гэдэг клубч анх Асуугийн эмгэгтэй багтай байсан байхгүй. 2000 төгөө мөл өдр чи 10 за би Японд 13 4 мөрөө 13 мөрөө би дөнгөжл одоо нөгөө чиг торондоо хурцэлүүлдэг гэсэн үгтэй ингээд сурах гал. Тэгсэн нөгөө их их цөм тамирчид ихшнэр маань одоо анх ихч ч юм уу те ингээд бүх ихшнэр маань эмзэх ихнэр өдр чин одоо тоглолт хүмүүсээс штэ тэгэл бүгдээрээ одоо бебитэй болоод эмгэгтэй хүний бас амьдралын зам те тэгээд цум хэсэг нь тэр чигтээ байхгүй болчихж байгаа хэрэг. Тэгэхээр нөгөө клуб арсан тохноо байх хэрэгцээ болоод тэгээ эмгтэй байхгүй ингээ байхгүй болсон. Тэгээд би хасуу дээр ингээ далчгана яваад байгаа тийм учиртай шүү. Тэгээ хасуу мегастарс клуб би харьяа одоо хамааралтай тэмцэрч ингээ хэлэхдээ асуу бахархалтай байдаг. Тэгээд энэ удаагийн бас нөгөө мендер кемп дээр ч гэсэн би нөгөө зочин тэмцэрчнаар очиж гоё бүгдүүдтэй уулзаж чам юм уу хаан гэх сонирхолтой байгаа. Нэгэнт хасуу мегастарсын талаар ярьсан дээр одоо гадуур ер нь волейболын хүрээллийнхэн Асуу Мегастарсыг дээлтэш хөвчин зүйл гэж ярьдаг юм байна л да. Одоо финалд ордог тий. Ингээд ийм тогтвортой олон жил басан гэж ярьдаг. Яг энэ клубын ийм тогтвортой байгаа нь тогтмол амжилттай байдаг нь шалтгаан нь юу юм бэ? Өөрөөр алтан гэрэлтэй байх та. Тэр солонгоо огштой холбоотой. Солонгоо огш яг үүндээ солонгоо огш ингээд сайн баг, сайн дасгалжуулагч гээд байгаа боловч хизээч хүүхдүүдэд техник зааж үзээг байхгүй. Бид нар зүгээр л энэ хүмүүжил тэгээд энэ волейболыг хайрлах сэтгэл бид нар төгс. Ингээд хүүхдтэйгээ зүгээр л ингээд зүрхэнд нь имиждэг. Тэгэнгүүт хүн болгоо ингээд одоо би ингээд бид нар даваах энэ үе явж хагаад одоо эхлээд клубын баг биш байлаа шүү дээ. Өсвөрт ингээд баг оролцдог гэж даваах юм сайхан үе явж хагаад тасраад дунд нь нэг жил ингээд доголдоод хөнгөө болоод дараа жил нь ингээд 2049 он ингээд дуусах чинь 10 он байхгүй жаад 11 оноос манайх буцаа ороод ирчихэж байгаа байхгүй юу сайн болоод тэгээд ингээд 12 онд улсын аврах сонгонд төрүүлээ хизээвэл тэгээд ингэнгүүтээ тасраад дараах нь үе баяр сайхан энэ үе гарч ирэл тэгээд ингээд юу бүр тасалдахгүй ингээд тогтмол амжилттай яваад ангууд хүмүүс солонгоогш асуугаад байгаа ч байхгүй та яаж хүүхдүүдээ бэлдээд ингээд хурдан хүүхдүүд гаргаж ирээд байна яаж ингээд сайн болгоод байна гэд тэгэнгүүд солонгоогш зүгээр л тэр хүүхдэд сэтгэл зүрхэнд нь л волейболыг хайрлах, волейбол тоглох дур хүслийг төрүүлээл волейбол хайртай болгочтдаг. А тэгэнгүүт тэр хүүхдүүд өөрсдөө сурчдаг хөөхгүй. Юу нь бол яаж ч ингэж дургуун үнд техник заагаад чи энийг ингэж давт март гэдэг ингэж деталь заагаад тэр хүүхд сурахгүй. Дуртай хүүхд бол YouTube-ээ үзэн ахнараасаа энэ манай клуб юу нь бол ахтрын дүүнэртээ сургаал явдаг. Багш бол юу нь техник заахгүй. Яг болохгүй юм байвал чи нэг жоохон ингэж энэ да он наатхандаа үр жоохоо ингээл нэг тийм амар basic юм л ярина. Тэрнээс биш яг тэгж детальны техник бий хизээч зааж байгаа. Тэнгүүд хамгийн амар том техник юм. Тийм зүгээр тэр клубын тэр соёл хүүхдүүдэд хүмүүжүүлж байгаа нь хамгийн том амжилттай үндэс. Тэгээ одоо ингээл бодоод үзэхэд миний хувьд ч гэсэн ингээд солонгоогш шээ. Тэгээд ишаас солонгоогш шээ гэж чи. Солонгоогш. Багш минь. Яа тэгэхээр нөө 10 жил одоо ингэ лөлөлөөр хэвчээ шүү дээ. Гадны орон төсөлөө ингэ хувь хүний миний онцлог, миний карьер, миний тусдаа нэг амжилт яваад шүү дээ. Тэгээ услаарэ дандаа миний гэж ярьдаг. Тэгээд тэрний нөгөө хамгийн суурийн эргээд бодохоор би энд явахдаа ганс хөөгч, солонгоогч хоёроо ингэ ярихаг дуртай. Энэ багш нар маань аав байгаагүй, наав түлхэж оруулаа би тэгээ бол өнөөдрийн хамбаа хэзээ байх байхгүй. Хизээч байхгүй. Юу япоо явах тэгээ юм тэнд очиод алдчих мал. Юу унаж босох мосох тэгээ. Тэгэхээр би бас одоо нөгөө мэрэгжлийн багш мэрэгжлийн ингэ дасгалжуулагч гээд сураад ирсэн баа. Тэгэхээр нөгөө нэг гадны тэр гоё юмыг сураад ирсэн онл молыг сурцсан. Тэгээ гоё орчин харцсан ч гэсэндээ яг нөгөө багшийн школ яваад байгаа хгүй юу. Хүүхд гэдэг чинь юм галтай дөлтөө байдаг да. Тэр дөлийг нь ингэж гоё бадамлуулж тэгээ. Одоо ингэ л жоон хичээх гээд байгаа хүүхдэн дээр гоё сайн болж шүү гэж магтахад тэр хүүхд чинь өдөртөө баяртай тэгээ. Тэр нь ингэж гоё дараагийн мэлтэлтэй хичээдэг дэр тэгээ. Тэмхүү нөгөө хувийн хөгжил тал руу жоохон ажиллах гал хичээгээд
За тэгээд хандагийн клуб нь ямар нэгтэ хаана гэдэг клуб. Би одоо сургууль хуралтын юм нэр мэр юу гэсэн үг байгаа. Яг тэгэхээр дөнгөж эхэлж байна. Хүмүүстээ дөнгөж ажиллаж эхэлж байгаа. Дунд шатны хүмүүс, анхны шатны хүмүүс авсан байгаа. 10-аас 16 насны. Тэгээд насан туршичтай анги бас явж байгаа. Тэгээд энэ ангууд яг цөөхөн анги аваад байгаа гэхээр би зөндөө олон анги авч чадна л та гөрж авах хүмүүс. Гэтэ нөгөө гадны школ гэж нэг юм байгаа шүү. Япон школыг шууд Монголд авчиад хөрсөн дээр болох таагүй хэцүү байхгүй. Нийгэм одоо цаг үеийн байдалч байна тий. Одоо ингээл төвжрэл мөжрэл гэлтэй хичээл номын тарах цаг энэ төр гэл хэцүү учраас одоо ер нь хүүхдүүдтэйгээ ажиллаад яаж ажиллах зүгээр байна тий. Яаж ажиллах Монгол хүүхдүүд автуулж ажиллах гэсэн юм тий. Нилийн тууд ажиллаж байгаа. Тэгээд миний одоо сургалтын онцлог гэх юм бол дэвтэртэй байдаг манай хүүхдүүд бүгдээрээ тэрэн дээр нөгөө өсвөр насны хүүхдүүдтэй харьцаад байгаа учраас тэр нөгөө сэтгэл зүйн асуудлаа тэр дэвтэр дээр ингээ гаргаад ард эцэгтэйгээ юу болж юм те болбол чамд ямар санаа ханагдчих чи яг болоо сураад яг юу зориод байгаа гэдэг зоригтой юм тамирчин хүн болох гээд зорж байгаа. Тэгэл тэрэн дээр манай хүүхдүүд бас нэгэн аавчтай харчаад ингээл магтдаг. Манай хүүхд айгүй гоё юм аа гэдэг нөгөө аав ээж нь тамирч ирэл манай хүүхд айгүй гоё бэлтгэлдээ дуртай. Багш хэлсэн скинт ингээл багш болчоор сонирн байгаа зү те. Айгүй сонирно. Багшаа багшаа гэдээ дуудаад байхад эхэндээ ингээл дасахгүй би бас нөгөө нэг хэсэг сэх зордог байсан байхгүй. 17 молон. Гэл уцтаарын дуурангууд алтан гэрэл багш юу гэд тэгэнгүүт ингээд тийм гэж хэлэх хэцүү үгүй гэж хэлэх хэцүү. Ингээд тийм байна гэл тэгэн зөө. Тэгсэн чи сүултээ ингээд нэлээд хэдэн сар ингээд яваач юм хүмүүс багшаа багшаа гэсээр хаадаа залгасна. Оо алтан гэрэл багш нэ. Тий одоо сурцсан тэг ингээд багшаа багшаа гэл нэгүүд багш нь тийм юм гоё айгүй хайр л юм л та хүүхдэд ч өөр юм таа цааш шиг юм бэлээ. Тэгээд би King Sport Complex гэдэг Маршалтауны дотор байдаг тийм зааланд сургалтаа явуулж байгаа. Тэгээд WeCourt дээр бас явуулж байгаа. Тэгээд энэ дашрамд бас тэр газрынхаа хамт олон бүгдээр нь баярлаа гэж хэлмээр байна. Ой цэвэрхэн заалтаа байлгадаг, гоё харилцаатай хүмүүс байдаг тий. King Sport Complex WeCourt-ийн хамт олон баярлаа. Аа баярлалаа. Бүртгүүлмээр байвал хандарууд юм бичээрэй. Оо тэгч яг нөө одоо яг хэлсэн шиг миний жоохон одоо нэг юм карьерийн юм зогсолт маягийн гэж хараад байна л да. Ингээд тамирчин шүү дээ. Аа карьер трансфер хийгээд тасалжуулагчийн карьерийг бас давхар эхлүүлж байгаа юм дий. Гадны лиг руу явах боломжууд бас байсаар байна. Тэгээ нөө нэг зүйл толгой байгаад байна л да. Хүмүүстүүдээ хаяад явах уу? Эсвэл ингээд хүмүүстүүдээ төвлөрч ажиллах уу те. Тэгээ давхар амжуулах гэж хэцүү юм байна. Гэтэ нөө юу хийх гээд байгаа гэхээр одоо нэг форум гуугаа тгшээ очилтэй Монголын нэрийг гаргасан гэж замын цуга шал ирчээд байх нь надад бол нэг сонирм биш байгаа. А гэхдээ өөрийнхөө хэмжээнд бэлтгэлээ гээд бас гадны лиг рүүгээ зорих сонирхолтой байгаа. Тэгээд нэг дэмцээр агарэ. Яа дэмждэг хүмүүстэй бүгдээрээ баярлаа. Аав ээжтэй баярлаа. Тэг ингээд миний иргэн тойронд байдаг ингээд та нар ч гэсэн ингээд миний хамт олон миний хүрэл community байгаа. Тэгээд бүгдээрээ нэрүүлэх сайхныг хүсье. 24 онд гоё үзүүлээд өгье те. Энэ жил миний нэг зорилго, жилийн зорилго илдэг бас энэ голд хүрнэхээсээ илүү амар 50% хичээж байгаа. Яг 50 байж илүү том зөрөхтэй байх хичээж байгаа. Ямар нэг юм болоход ингээд бүдийн хүлээж аваад окей за одоо яах вэ гэдэг тань жоохон том үний хөвширч байгаа ч юм уу тий. Тэрхүү байдлаар тий. Амар 50 байцгаа гэдэг л зөрөлтэй энэ да. Баярлалаа бүгдэн. Юлайчир болов зүрх. Одоо миний 30 минут оо. Тэгээ үдсэн бүх хүмүүстээ баярлалаа. Тэгээд бас манай огийг дэмждэг, намайг дэмждэг бүх хүмүүстээ баярлалаа. Миний ардалд байждаг бүх хүмүүстээ бас баярлалаа гэж хэлээ. Тэгээд бас айгүй подкаста дуудаж оруулсан хоёртаа бас баярлалаа. Тэгээд ер нь бол ингээд өмнө бас юм эм спорт юмд орж идэг. Тэгээд орж исэн. Ер нь цуг байхад айгүй гоё хөвгөлтэй байдаг. Тэгээд айгүй олон ярьж болох сэдвүүд байсан ч гэсэн ингээд дуусчлаа. Оо бидний яриа ингээд нэлээ яриад байгаа цаг хугацаа шигс нэлээ баг 2-3 цаг амар хурдан өнгөрсөн байна. Тэгээд сайхан байлаа баярлалаа. Тэгээд энэ подкастаа бас шэйр хийгээрээ иймэрхүү гоё контент юмнуудыг илүү олон хүн үзээд илүү олон хүнд хүргүүл бас гоё байх гэж бодож байна. Тэгээд баярлалаа. Баярлалаа. Ганц юм хэлэх гэсэн юм аа. Ингээд Волейболын лигийн хамт олонд бас ингээд бүгдээд нэг баяр үрмээр ээ. Яг хандаа энэ жилийг тоглоогч гэсэн ингээд харж байгаа. Ямар гоё зохион байгуулж байна. Үнэхээр хандаа жоо шүүмж хэлсэн. Гэхдээ тэрийг олохоорой. Тэг гоёор хүлээж аваарай. Авах гээх юм хантай. Тэг үнэхээр гоё болж ирэв бүгдээрээ хичээцгээе гэж хэлмээрэн тэ. Нэг нэг дэмжээд. А тэр нэрээ бас
тэр талаар хэлэх хэрэгтэй байна. Энэ жилийн лиг нэрээ зохион байгуулалт айгүй гоё илүү сайжирч байгаа. Яг нь сайжирч хүмүүс байгаа. Гэтэе өмнөхөө үед бол гээд нэг шат ахиж байгаа. Тэгээд тамирчдын төвшин бас дахиад нэг шат ахицсан. Тэгээд гэрэлтэй ирээдүй ингээд амар ойрхон харагдаж байна. Тэгээд тэр нь бас айгүй баяртай байна. Хойшо финалч ч үзтгээ. Баярлалаа. Хандалтан гэрэлтэй ирэх та маш их баярлалаа. Тэгээд а тэгээ нэг юм хэлчихсэн. Ноосгүйтэй. Дараагийн бас сонирхолтой зочдоо, сонирхолтой танилцдараа уулзцай. Баярлалаа. Тэгээ нөгөө нэг залууч яасан. Яагаад нөгөө нэг 5 хоног явна гэдэг би явсан бохгүй. Мэдээ мэдээлэл. Спорт клубүүдийн хайлтын цогц систем болон төлбөртацоны нэгдсэн шийдэл. Спортын зөвлөгөө, мэдээлэл, спортын хувийн тренер, видео хичээл. Гишүүн байгууллагад 65% хүртэлх хөнгөлөлт. Спортоор өрийг үзэнгэл.